Сайн бацхан үзэгчдээ орой мэнд хүргэе. Өнөөдөр 2020 оны 9-р сарын 24-ний өдөр Улаанбаатар хотноо яг одоо 21 цаг тэг минут болсон байна. Синийг телевизийн та бүхэнд нийгэм улс төрийн сэдвээр бэлтгэн хүргэдэг 9 цаг хэлэлцүүлгийн шинэ дугаар яг одоо эхлэж байна. За тэгэхээр өнөөдөр 9 цаг хэлэлцүүлэгт өргөдөө ирсэн зочдыг та бүхэндээ танилцуулъя. За комедиан Амраа буюу Амар Төвшин. За хаан улд үүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Цэрэн. Цагдаагийн ерөнхий газрын дэд дарга Хурандаа Амгалан, за мөн архины хэрэглээгүй гэр бүл клубын тэргүүн цогцсуугар нар ирсэн байна. За мөн бизнес эрхлэгчдийг төлөөлж Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын гүйцэтгэх захирал дүүрэн замын төвжирэлд байгаа ирж яваа гэдэг мэдээллийг өгсөн байгаа. Ямар ч байсан цаг чухал учраас хэдүүлээ эхлэж бай тээ. Өнөөдрийн 9 цаг хэлэлцүүлгийн сэдэв та бүхэнд дэлгэцэн тарна уу? Бид архигүй орчин шийдэл мөн үү гэсэн сэдвийн хүрээнд өнөөдрийнхөө 9 цаг хэлэлцүүлгийг өрнүүлэхээр тал бүрийн байр сууриас зочдыг бас урьсан байгаа. За тэгэхээр хамгийн сүүлд олонний анхаарлын төвд ороод байгаа нэг мэдээллийг би та хэдийн дунд эхлээд асууя. Хаан улд үүрэг архигүй дүүрэг болно гэсэн одоо лоозон. За энэ архигүй дүүрэг болохыг хаан улд үүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Цэрэн та зарласан. Манай зочдын дунд хаан улд үүрэгт амьдардаг хэдэн иргэн байна вэ? За 2 хүн л багш шүү. За хаан улд үүргийн 2 иргэн байна. Тэгэхээр хаан улд үүрэг архигүй дүүрэг болохыг зарим иргэд маань таашааж хүлээж авсан бол харин зарим иргэд маань одоо шогч гэдэг юм уу дургуутсаж хүлээж авсан. За дургуутсаж хүлээж авсан иргэдийн нэг төлөөлөл бол Амраа байж байгаа. Би дургуутсаагүй шүү дээ. За тэгэхээр нэвтрүүлгийн эхэнд яг энэ дүүрэг тэр чигтээ архигүй дүүрэг болохын болцоо бий юу? Цагдаагийн ерөнхий газраас одоо яг хамгийн сүүлийн байдлаар иргэдэд өгөх мэдээлэлээр яг өнөөдрийн байдалд Улаанбаатар хотод архины гамшиг ер нь Монгол улсад ямар төвшөнд байгаа юм бэ? Одоо энэ Цэрэн даргын дэвшүүлж байгаа бодлого хэрэгжүүлэх боломжтой юу гэдэг Амгалан Хурандаагаас би яриагаа эхлэе гэж бодож байна. За тэгээд нэг зочны итгэх ярих хугацаа 3 минут нар зөв тойроод үзэл бодлого илэрхийлээд явчихна. За үзэгчдийн хоёр нэрийн Амгалан айлтгая. За Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг хангахад гол нэг нөлөөлдөг зүйл нь архины асуудал болчиход байгаа маа. Архицсан согтоорох гэдэг. Тэгээд ер нь аливаа үндэснийг одоо мөхөөх гэдэг юм уу тийм ээ. Энэ сөрөг одоо ард түмний алихаар одоо нийгэмд итгэхгүй тийм ээ. Хүн удмын сангийн саарамжуулсан ийм төлөв болоход бол энэ архины нөлөө бол олон улсад байдаг. Ийм байсан ийм туршлагыг одоо монголчууд бүгдээрээ бараг мэдэх баг. За монголчуудын архины хэрэглээ ямар байгаа талаар бол бүгд одоо хэвлэл мэдээлэлээр нэлээд тодорхой ярьж байгаа юм. За бид нар нэгэнт одоо улс үндэстнээ нэг эрүүл зөв авч явахын тулд энэ төрийн оролцоо бол нэг чухал байгаамаа. Чухалд ямар учиртайг бол одоо нийгмийн дэг журам хангах төрийн үүрэг мөнгөөр үндсэн хуулиндаа заасан. Тэмчээс бид нийгмийн дэг журмыг хангах хэрэгтэй. Иргэдийнхэн аюулгүй амьдрах орчин одоо бүрдүүлэх хэрэгтэй. За тэгээд цаашлаад үндэсний аюулгүй байдал хангахад энэ нөлөөлдөг юмнуудыг бол одоо сөргөөр нөлөөлдөг юмд алихаар бууруулах хэрэгтэй ийм л юм байна. За зүгээр архины тухайд аваад үзэх юм бол манай хаан улд дүүргээс одоо архигүй дүүрэг болё гэдэг энэ хөдөлгөөн бол маш сайн одоо идэвхтэй явагдаж байгаа. Бид энийг олон талаар дэмжиж байгаа. Манай улсын хурал дээр ялангуяа тэр нэмэгтэй гишүүдийн лобби бүлэгэнттэй бид архитектурын цогтвортой тэмцэх тухай хуулийн төслийг за хууль зүйн даргын хамдар мөн хуулийн төслүүд ингээ явж байгаа юм. Энэ эцсийн дүндэл одоо ямар зорилготой юм бол монголчууд энэ архи гэдэг юмас бага холдуулъя. Энэ хүн удмын сангийн аюулгүй байдлыг хангахад одоо гол нөлөөлдөг юм чинь энэ архи болчиход байна. Энэ мансуурлчин болчиход байна. Инээс одоо бид нэр эртхэн сэрэмжилж авахгүй бол нэг жип бол аюултай. Өнөөдөр Улаанбаатар хотод гээд 4900 баг 5000 одоо бүр архаг аригчин болцсон байна. Орон нутгад 4000 ингээд Монгол улсад яг бүртгэлтэй одоо авагдсан бол одоо 8800 9000 архивчтай байна шүү дээ. Энд хүмүүс чинь бүгдээрээ одоо насны хувьд наад үзэх юм бол нөхөн өрж боломжтой, хөдөлмөрийн чадвартай. Тэгээд ийм 8000 байна гэдэг бол энэ бол өөрөө 89000 гэдэг бол энэ бол нийгэмд аюул тарих үндсэн үзүүлэлт мөн
үндэсний аюулгүй байдлын нэг үзүүлэлтийг аваад үзэх юм бол энэ яа харахгүй одоо бид энэ дээр анхаарахгүй болохгүй болсон. Энийг дагаад гэмт хэрэг, энийг дагаад тэр гэр бүлийн хүчирхийлэл, энийг дагсан тэр одоо боомлох, анасаа юу гэх гээд ингээд энийг дагсан сөрөг юмнууд байна. За тэгээд нөгөө тээврийн хэрэгс согтуугаар жолоож эд хөрөнгөөрөө хохирох гэх мэтийн юм. Ингээд тоон үзүүлэлтийг үл дараа нь бол одоо 5 хүнс дэлгэрүүлээд ярих боломжтой баг. Ер нь одоо бид нар энэ арх гэдэг юмны талаар бол дуурах цаг болжээ. Одоо энэ дээр идэвхтэй хөдөлгөхгүй бол олон арга хэрэгслэр хандахгүй болохгүй найл гэж хэлэх байна. За таны хувьд ямар судалгаан дээр үндэслэж яг архигүй дүүрэг гэдэг энэ одоо үндслийг гаргаж ирсэн бэ? Тэгээд янз бүрийн эсэргүүцэл бас янз бүрийн дэмжлэг байгаа харагдаж байна. За гол судалгаа бол бид нэр дүүргийн иргэдийн урлагийн дарга бол дүүргийнхээ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дарга байдаг тийм ээ. Тэгээ манай зөвлөл маань олон судалгаа хийсэн. Тэгээ гэмт хэрэг гараад байгаа үндсэн шалтгаан юу вэ гэсэн нь ерөөсөө л архиталт байна. Бид нэр архиталт гэхээр архичийн хүмүүсийг архинд одоо хит орсон улсуудыг бодож хараад байдаг. Тэгтэл бид нар нийгмээрээ нийтээрээ эрэгтэй эмэгтэйгүй хөшин залуугүй архи уудаг болцсон архины хамааралд ордог болсон. Энээс гарсан үр дүнгууд нь тэрнийх нь гарч байгаа хохирлууд нь жилээс зэшт маш ихээр өсөд байна. Тийм учраас энэ одоо дүүргийн одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн салбар зөвлөлийн даргууд үндсэн үүргийн бид нэр ийшээ анхаарлаа гол хандуулсан. Бидний энэ архитектыг багасгаж чадах юм бол нийгмийн энэ том ачаал болоод байгаа. Одоо архинаас үүдэлтэй гэмт хэрэгүүд эрс багасах юм байна. Бүр одоо хэрвээ энэ архитект ерөөсөө тэр өдөртөө байхгүй байх юм бол гэмт хэрэг ерөөсөө огт байхгүй байх. Ийм боломжууд харагдаад байна гэсэн учраас манай хаан уул дүүрэг маань санаачлаад хаан уул дүүргийг яагаад энэ архитекттай бас тэмцэж болдгүй юм, архигүй орчнуудыг бий болгож болдгүй юм. Яагаад одоо архи цаардаг өдрийг багасгаж болдгүй юм. Архины хэрэглээг хүмүүст нь ухамсартан зориулаад илүү соёлтой байлгаж болдгүй юм гэсэн асуудлуудыг дэвшүүлсэн. Ер нь хүмүүсээрээ хилцүүлсэн. Янз янзын санаанууд гарч ирж байна. Эсэргүүцэж байгаа ч хүмүүс хит одоо чи одоо хүмүүсийн уламжлал энэ хэрэглээнд хит ингэж оролцох гээд байгаа юм биш үү гэсэн. Огт архигүй болсон тийм улс орн ер нь байд юм уу? Огт архигүй болсон арабын орнууд байгаа шүү дээ. Ер нь бол шашныхаа нөгөө талаас төрийнх нь бодлого мэдээж тийм ээ. Тэгэхээр тэнд бол манайх шиг эрүүлжүүлэх гэж байхгүй шүү дээ. Тэ. Тэгэхээр тэнд чинь эрүүлжүүлэх байхгүй. Манайд одоо өдөрт зөвхөн хаан уул дүүрэгт жилдээ 2019 онд бүтэн жилийн хугацаанд 8200 хүн эрүүлжүүлэх гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ тоонууд хэрвээ огт архихгүй байх юм бол энэ тоонууд байхгүй байх. Ер нь архихгүй хүмүүсийн санаа зовоод байгаа юм юу вэ гэхээр ерөөсөө юунд дээр санаа зовоод байгаа гэхээр энэ гадаа байгаа бидний хажуу байвт архи уугаад биднийг айлгаад байдаг тэрнээс хүмүүс юу санаа зовоод байгаа. Тэгээ гэр оронд нь хүмүүс архи одоо зарим нэг гэр бүлийн гишүүд нь хитрхи архины хамааралтай болцсноос санаа зовоод байгаа. Тэгээ тэрнээс гарсан үр дүнд нь санаа зовоод байгаа. Манай энэ төрийн байгууллага цагдаагийн байгууллага ч гэсэн ерөөсөө л энэ архитекттай холбоотой гэмт хэрэгээ бүртгэж шалгахад хамаг цаг хугацаагаа зарцуулаад байгаа. Тийм учраас бид нар яалч аргагүй ийшээ тэр амгалан даргын хэлдгээр төр одоо иргэдэн ялангуяа энэ дэр бүр хамтарч оролцож энэ дээр одоо бид нар ярилцах шийдэх цаг нь болсон. Яаж хэрэгжүүлэх гаргалгаагаа та бас дараа нь ярих бах тийм. Амраа цогцгоор тарах хоёрыг би бас нэг зүйлд хариулаасаа гэж хүсэж байна. Яг архийг одоо бүр улам хоригдсноор тэгээ дээрэс нь архины үйлдвэрүүд ч гэдэг юм архины импортлогчдын тэр онцгой албан татварыг улам нэмснээр тэр далд худалдаа улам гаардаг нэг ийм жишээнүүд бол олон улсад байдаг. Энэ Монголд ч байдаг. Одоо тамхины хяналтын тухай хууль гэж хэрэгжиж байгаагаас үүдээд ширхгийн одоо тамхины 8 бол бүр ингээ газар аваад илгэрсэн тамхины импорт улам нэмэгдсэн гэдэг ийм тоо баримт байгаа. Архин дээр яг ийм нөлөөлөл бий болох талтай юу? Та бүхэн одоо яг энэ архигүй дүүрэг гэдгийг жишээлбэл яаж харж байна вэ? За эхлээд би нөгөө бас яг гэмт хэргийг багасгахын төлөө бас энэ нөгөө архитын согтурж байгаа хүмүүс багасгахын төлөө байдаг. Яг л тэр ингээд гудамжинд хүн амт ингээл унаад гиссэн их муухай харагддаг шүү дээ. Ер нь архиа хэтрүүлсэн. Нэгдүгürt хоёрдугаарт нөгөө манай монголчуудын сэтгэлгээ бас их сони юм аа. Нөгөө бурууг дандаа бусдаас хайдаг их сони. Тэр тусмаа бүр амьгүй зүйлээс хайдаг. Одоо яг үнэндээ архи байгаа учраас энэ хүмүүс архи уугаад архи байгаа учраас энэ хүмүүс ингээд гэмт хэрэг үлдээд байгаа. Энийг аваа ичих юм бол эдгээр ингээд
мэдхгүй гой хөөрхөн болчихно гэж боддог шүү. Үгүй тийм байхгүй. Бид нэр ерөнхийдөө бол яг энэ сэтгэлгээ хизээ байсан мэт 1900 оны их үеийн ер нь Америк, Австралид бол айгүй хүчтэй байсан. Ихэнхдээ Кристчэн хүмүүс, Христэд итгэлтэй хүмүүс бол архийг бол бүр хоригээд Америкууд нэг ойролцоогоор 10 жил яг архихгүй байж үзсэн. Одоо яг таны ярьж байгаагаар. За тэр үед юу болсон гэхээр нөгөө Ал Капоночин гарч ирсэн. За Австрал бас яг энэ явдал болсон. За тэгээд нөгөө архины хорой чинь тавигдсны дараа нөгөө гинт хэргийн бүлэглэл чинь байсаар байсан. Дараа нь 1970-аад оны нөгөө Харт амхин дээр нөгөө дахиад нэг юм хаагаад эхлэнгүү тэрэн дээр босож ирээд одоо бүр ингээд Мексик одоо ингээд бүр амар том бүлэглэл үүссэн байна нэгдүгээр. За Монголд бол маш энгийнээр харагдсан. Сая коронагийн үед нөгөө 10-аас хойш ингээд бүх дэлгүүрүүд хаалаа шүү дээ. Тэгэхэд баг такси болгон үнээчин арх зардаг болсон биз дээ. Энэ одоо энийг бол одоо хин ч нуу гарахгүй ингээд хажуу ороход үнэ гэж явж ирсэн шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол яг ингээд ярих бол сайхан л та ингээд сайхан ярьж болно тий. Сайхан поп санаанууд гаргаж болно тий. А гэхдээ тэр чинь амьдрал дээр өөрөө юм бэ. За хоёрдугаарт хэн арх угаад байна гэдэг дээр бид нэр судлах хэрэгтэй байхгүй. Хизээч судалдаггүй зүгээр л нөгөө амьгүй юм руугаа л яваад нөгөө архигаа л хаагаад бүр тийм үг байгаа шүү дээ. Арх савнаасаа бусдыг дийлэн мэлнэ нөгөө архигаа бүр үлгэрийн баатар шиг болгоцсон тий. Бүр юм амьтаа юм шиг одоо тэр арх тэрүүгээр явал ингээд баг хүн амьтныг янз бүр болгох юм шиг. За тэгээд бас нэг юм хэн арх уугаад байгаа юм бэ? Одоо манай ах бол архичдтай хамгийн их ажилладаг. Арх ууж байгаа, хар тамхинд донтож байгаа, мөрөөтэй тоглож байгаа тий. Ер нь донтож байгаа хүмүүс дандаа сэтгэл зүйн асуудалтай хүмүүс байдаг. Сэтгэл зүйн асуудалгүй хүмүүс бол нэг юмд айхтар донтоод идэв. Сая ярьлаа 10,000 хүн, 8,000 хүн байна гэж тий. Эннээс гадна дахиад хар тамхи татдаг хүмүүс байгаа. За мөрөөтэй тоглодог, бүр мөрөөтэй тоглоомд донтцсон хүмүүс байгаа тий. Энэ хүмүүсийг орчин үед одоо бид нар ч одоо хүмүүнлэг нийгэм байгуулна гэж яриад байгаа шүү дээ. Хүмүүнлэг нийгэмд тэр хүмүүсийг яаж яана гэхээр rehabilitation center гэж юм байгуулж байгаа. Нөгөө донтолтоос аврах тэнцэн сэтгэл зүйчт нь байж идэг, тэнцэн эмнэлгийн бүх юмнууд нь байж идэг тий. Энэ рүүгээ явахгүй нөгөө айл 1900 оны их үеийн нөгөө л нэг аль 90-ад онд л ингэж яриад явж исэн шүү дээ. Аль 90 онд л архитай тэнцээгэл ярьжсэн. Гэхдээ бид нар бол маш одоо сайн байгаа шүү. Одоо 90-ад оны үед манайх нэг авдар архи цагаан сараар аваад хүрдгүү байсан. Одоо 2 шил архи тавиад тэр нь эхнийх нь дуусаад хоёр дахь нь дундаа ороод тэгээд цагаан сар дуусчих. Ийм л байна яг. За цагаа барьсанд баярлалаа. За манай төгжрэлд байсан зочин маань бас ирсэн байна. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын гүйцэтгэх захирал дүүрэн бас үйлдвэрлэгчдийг төлөөлж өнөөдөр бас байр суурь илэрхийлээсэ гэж урьсан байгаа. Тэгээ бид бол хаан уул дүүрэг, архигүй дүүрэг болно гэсэн зарын одоо уриалгын кейс дээр ярилцаж байна л да. Тэгэхээр та одоо энийг яаж хардаг вэ гэсэн асуултын хүрээнд одоо цогцоогаар дарга хариулаад тань хэлж. За. Архины худалдааг хязгаарлах, за татварыг нэмэх тусмаа даалт бизнес цэцэглэж илүү барцад тарих гамшиг байгаа юу гэж асуусан байна. За яг тэр үний хувьд одоо 20 гаруй салбарт одоо тэмцэж байна. Тэгээд тэмцэж буй шалтгаан бол өөрөө одоо энэ маш өндөр хамааралтай байсан. За энийг нэгдүгээр мэдэхгүй байсан, мэдлэггүй явсан. Би энийг одоо өвчин гэдгийг бас мэдээгүй. За 90-ад оны их бол угаасаа бүгдээрээ л уусав. За тийм учраас одоо мэдээж хүний одоо архичин гэдэг одоо тэр нэр томьёол бас би бас татгалзуулдаг. Би үйлдвэрлэдэг бүтээдэг хүн одоо ботлыг хүн ботлчин нэрстэй. Тэгэхээр архи үйлдвэрлэж байгаа хүн архичин харин бид нар бол хэтрүүлэн хэрэглэгч, мэдлэггүй хэрэглэгч, ухамсаргүй хэрэглэгч байсан юм аа. Тийм учраас тэр нэг архичин гэдэг хачин нэрээ өгөөд тэгээд одоо улам бутаагаар ингээд нийгмийн одоо аля тийм хачин юм болох одоо сонирхол болоод байдаг. Энэний төлөө би явсан. Би бол архитай тэмцдэг хүн биш. Архийг хэрэглэж байгаа тэр тархитай тэмцдэг юм байхгүй юу? Тархи гэдэг 1.5 кг жилдээ тэр суперкомпьютер дотор одоо яагаад тэр архийг одоо тэр төвлөрө хэрэглэдэг болсон юм бэ гэх юм тий. Тэгээ энийг нь одоо өөрөөр нь ухамсарлуулах одоо эмийн бус эмчтийн салбар энэ жил харин одоо зарим томоохон намайг хөтөлбөрт эмийн бус салбар хашийлээ. Энийг шил 20 жилийн өмнө бид нар хийгээд өнөөдөр 10,000 хүнээ өөрийнх нь ухамсараар өөрийнх нь итгэл үнэмшлээ одоо асуудал шийдээд одоо миний 10 жилийн өмнө архины асуудал шийдвэрлэж өгсөн залуу эмийн бус аргаар шийдвэрлсэн залуу өөрөөсөө 150 сая төгрөг гаргаад спорт цогцлбор барьсан байна. Ямар ч үйлдвэрлэж энийг хийсэнгүй. Тэгэхээр энэ зовлон дотроос ургаж гарсан хүмүүс л бид нар энийг төлөө одоо хамтарч ажилладаг. Тэрнээс би бол энэ номхон дотор байгаа архитай юусэн тэмцэхгүй. Энэ бол мэдэхгүй төрийн ажил юм уу одоо тэр хэний ч ажил юм бэ. Бид
энийг хэрэгжилж байгаа тэр ухамсар сэтгэхүйтэй тэмцдэг л ийм л одоо салбар болж мэрэгшил шуурсан би одоо бүх номнуудаа ингээ өмнө тавьдсан яриад сууж байна. Тэгээд тэр хүмүүсийг оюун санаагаар нь архины асуудалгүй болгодог тэр одоо загвар мэдээллүүдийг бид нар гаргацсан. Тэгээ энэ моделийн хүрээнд бол одоо бид нар үндсэндээ одоо хүмүүсийг өөрийнх нь ухамсараар одоо өөрийнх нь оюун санааны тэр далд нөхс боломжоор архины асуудлыг шийдвэрлэнэ. Тийм учраас номхон дотор байгаа архитэй тэмцэхгүй тэрнийг хэрэгжилж байгаа тэр сэтгэлгээтэй тэмцэнэ гэсэн. Ийм л одоо загвар одоо явж байгаа да. Хамгийн сүүлд одоо миний докторийн ажил нийгмийн аюулгүй одоо архитектийн нөлөөг бууруулах арга зам гэсэн тэрнийг би зүгээр нэг докторийн диплом хамгаалчаад диссертац хамгаалаад суудаг хүн биш. Түүнийг одоо амьдрал дээр хэрэгжүүлээд хоёр том төв барьсан байж байна. Тэгээ энийг одоо явсан донд бас ойлголт тайлбарлах байхаа гэж. За баярлалаа. Дүүрэн захирлын хувьд архигүй дүүрэг гэж яг бий болох боломжтой юу? За тэгэхээр Монгол улсын хэмжээнд архины хэрэглээ бол ер нь бол дэлхийн дундч байгаа. Дэлхийн 180 орноос Монгол улс нэг хүнд оногдох архины хэрэглээгээр эрдэнэ байгаа. Өөрөөр хэлбэл бид нэр бусдаас илүү угаагүй, бусдаас тус угаагүй. Нийт архины хэрэглээний 60%-ийг 25-аас 60 насны эрчүүд хэрэглэж байгаа. Тэд нар маань дотроо нийт эрчүүдийн 25-аас 60 насны эрчүүдийн 25% нь одоо үндсэн энэ статистикийг бүрдүүлж байгаа эрчүүд байгаа. Тэгэхээр бид нар яг нэг гамшигын хэмжээнд үндэсний хэмжээнд ийм нөгөө нэг гамшигт очсон үндэстэн бол биш. Тэр энэ бол цэвэр статистик. Одоо Google-оор ороод харахад дэлхийн хэмжээний дундаж хэрэглэдэг юм ба. За одоо тухайн дүүргийн хэмжээнд архигүй дүүрэг болъё гэж юм л да. Миний бодлоор бол давгүй санаачлага. Тэгээд яах вэ? Ингээл орлол үзье бүгдээрээ. Тэгээд болох нь болохгүй нь бүгдээ харъя. Бод амьдрал дээр олон асуудал тулгарна л да. Тэг шийдэл үзье л да. Бод амьдрал дээр юу болох вэ гэхээр шагийн архи нэмэгдэнэ. Тэр жил нэг хордлого болоод нэг бөөнөр өгдөг чинь ямар компани бэлээ? Азийн чон. Тэ. Тэгэхээр шагийн архи гэдэг юм үүснэ. За тэгээ хууль бус архиталт бий болно. Тэнийг бид нэр орлол үзье. Тэгээд ямар шийдэл гарах нь вэ тэрийг л харъя. Ийм байр суурьтай байна. Бодит жишээг бас түрүүн амраа хэллээ шүү дээ. Тэгэхээр манай 3 оролцогчийн хувьд бол энэ архи бол одоо амьгүй хий хоосон биетэй энтэй тэмцэх нь биш тарихтай тэмцэе гэдэг санаачлаг гаргаад байна гэж. Яг энэ дээр нэг бас нэг юм шүү. Яг Монголд болсон үйл явдал шүү. 12 цагаас хойш баар хаадаг байлаа. За тэнцээ юу үүссэн бэ? Би өөрөө яг энэ салбарт аягүй олон удаан жил явсан учраас мэдээд байна. Тэнд юу болдог гэсэн бохоо нэгдүгээр авилгал цэцгэлдэг байлаа. Ингээд нэг 2 цагтаа орж ичээл нөгөө юу руугаа ороод зэбигийн өрөөлөө ороод гараа явчихна. Тэгээ нөгөө хууль мөл яаж байгаа юм баггүй. Тэгээ нэг яг зөвхөн 2-3 хаан бар ажилтдаг байлаа. За тэр үед юу болдог гэсэн бохоо гимт хэрийг нуун дарагдуулдаг байлаа. Нөгөө баарнд чинь зодон зохион болно. Яг тэгвэл хууль бусаар нөгөө янз бүрийн юм нөгөөд ажиллаж байгаа хүмүүс чинь цагдаад мэддэхгүй. Аль болох далд хэлбэрээр ингээд нөгөө гимт тэгэнгүүт чи яг нэг юм хиймэл юм дата үсээд гимт хэрэг гараагүй шүү дээ. Тэгсэн чи яс юм дээр нөгөө хамгаалагч нар нөгөө хоёрыг чинь ингээд ошоо оруулаад 9 шид болгодог, янз бүр болгодог тий. За ингээд бүр сүултээ баг гимт хэргийн бүлэглэрхүү юм бүр Монголд үүссэн шүү тэр баар ажиллаж байгаа үед чинь. Зөвхөн ингээд артаа хүмүүс ингээд баар цагаар хорсноос үүдэж. Тийм зөвхөн цагаар хорсноос болж байгаа шүү дээ. Түүнээс архи хорсноос болоогүй шүү дээ. Тэгэхэд яг одоо яг тэр яг архин дээр хар тамхин дээр бас ялгаа байна. Яг ингээл нөгөө яг луутай адилхан мэдэх. Нөгөө толгойн тастангууд ингээ ургаад идэг луутай адилхан. Тий. Ер нь үлгэр дээр идэг шүү дээ. Манайха чи үлгэрчлэх гэж дарлаа шүү дээ. Нөгөө ингээл толгойн тастглал 3 толгой гарч ирээд идэг шүү дээ. Энэ архины хар бизнес. Энэ хар тамхины хар бизнес чи яг адилхан. Ингээл нэг картелийн устгаал янгууд ягаад гэвэл тэнцэж маш өндөр ашиг байгаа. Хорчглоор юм чи үнд орчдөг. Тэгэхээр маш өндөр ашиг байгаа. Тэгээд тэр ашигын төлөө явдаг. Архиталт мансуурлах одоо хүсэл. Тэгээд биеийн үнэлэлт эн чинь угаасаа ингээд үеийн үед хэдэн 40 мянган жил соёлт хүмүүснээс хойш ингээд байгаль лсэн зүйл. Тэгэхээр энийг одоо ордоос болчих гэхлээр ямар ч одоо болох боломж байхгүй. Тэгэхээр бод амьдрал дээр яаж энийг зүү зохистой хэрэглээнд оруулах вэ гэдэг асуудал байгаад байгаа. Миний бодлоор 4 алхмыг ажлыг бол хийчих хэрэгтэй гэж бодож байна. Нэгдүгээрх нь юу вэ гэхээр бүх баар ресторанд тэг градусын пивийг зардаг болёо. Албан ёсоор.
одоо нийслэл иргэдийн хурлын төлөөлөгчний энэ бол гарах шийдвэр гэж бодож байна. Тэгэхээр бүх бар ресторан тэг градус архив пиавыг бий болгочих. Тэнгүүт нөгөө улсууд чинь яг гэвэл санаанд үнийг төрсөн өдөр дээр найран дээр очдог. Нэг одон медаль найран дээр очдог. Юм тулгаад уумаар байдаг. Чи намайг хүндэлсэнгүй юу гэдэг. Тэгэхээр тэг градусын пив аваад уучаад тулгачаад явбал энэ бол бүх цаг үеийн одоо сүүлийн 30 жилдээ тэмцсэн одоо архитай тэмцсэн нэг одоо хамгийн чухал арга хэмжээ болно. Хоёрдугаарх нь юу вэ гэхээр бүгдээ архины хэрэглээг сайн ухуулъя. Сайн тайлбар өгье. Одоо нөгөө нэгж алкоголын хэмжээ гэж нэг байдаг шүү дээ. Тийм нэг стандарт гэж байдаг. Тэгэхээр та тэдэн грамм ууцсан байгаа бол эн чинь та бол одоо согтолтын зэрэг чинь тийм болсон шүү гэдэг тэр нөгөө нэг стандартыг бүгдээр нэвтрүүлье. Тэгээ энэ талаар ухуулга хий. Хоёрдугаар гуравдугаар зүйл нь болохоор юу гэхээр бүх алкоголтой хамт заавал даруулга дагуулж өгдөг ийм хууль болгож. Даруулга одоо нөгөө нэг яах вэ шүү дээ. Даруулгын одоо нөгөө нэг борц ч юм уу, чипс ч юм уу заавал архитаа дагуулах хэрэгтэй гэдэг тийм тий болно. За ингээд дөрөвдүгээрх нь юу вэ гэхээр монголчууд бид нар чинь бүх одоо олон жилийн турш бид нар 20 градусын архи ууж ирсэн. Нэрмэл архи. Гэтэл одоо энэ 1950 оноос хойш Орсын нөлөөгөөр бид нар чинь 40 градусын архи уудаг болсон. Гэтэл энэ маань бидний одоо нүүдэлчний энэ организмд нийцэхгүй байгаа. Тэгэхээр бүгдээр одоо сүүлийн үед бол ялангуяа ингээд модон гэдэг архи мэрэг чинь 36 градус болоод байна шүү дээ. Тэгэхээр бүгдээр компанид ажил өрнөлж. Жил болгон бүх архины градусыг 2% буулгалаад. 5 жилийн дараа бид нэр 30 градус архи уудаг болж байна. Тэгэхээр нөгөө нэг шингээх боломж нь тухайн организмд үүсчин. Тэгэхээр бүгдээр ингээд одоо согтолт бага явагдана гэсэн үг. Тэгэхээр явсаар байгаа зүйлдээ юун дээр очих вэ гэхээр 20 градус архин дээр л очицгоо. Ийм л дөрвөн одоо боломжийг санал болгож ин энийг бол бизнес эрхлэгчид архины үйлдвэрлэгчид бүгдээрээ одоо байх ёстой зүйл дэмжийл гэдэг тийм л зүйл байна. Амгалан хурандаагаас би нэг асуулт асуугаа. Тэгээ та хоёрын дунд л ерөнхийдөө тавих гэдэг л да. Түрүү Амрагийн ярьсан кейс дээр яг ийм явдал болдгоо. Цагдаа нар яг одоо тэр авилга хэл ахуулыг цэцэглүүлэхэд оролцдгоо. Тийм. Тэгээд нөгөө бомблоод хааж бомблоод байх тусам тэр далд одоо гараад байгаа асуудал яг байдгүй гэдэг дээр би бас та хоёрыг хариулаасаа гэж байна. Одоо бол ийм л дээ. Ер нь бол энэ бар ресторан гэдэг манайхан дээр одоо энэ статистик тоо байна л да. Өөрөөр хэлбэл монголчууд маань ямар үед архи угаад байна гэхээр яг энэ одоо тоо бидний гаргасан тоо байж байгаа. За манай зураглаач татаад харуулаарай. Энийг харж энэ доотлоо. Ингээд харахлаа зэрэг монголчууд 7 хоног архитаж байгаа. Хуучин бол 5 дахь хагасаа бүтэнсээ угаад энэ одоо согтуугаар үйлчлэг энэ төргийн график байна шүү дээ. Тэгсэн чинь одоо бол ерөөсөө бүх 7 гаригийн 7 өдөрт архи уддаг болчихж байгаа байхгүй. Ийм болчихсон байна. Одоо нямд бүр их байгаа юм уу? Одоо тийм. Нямд бол 17% байхад даваагт 13%. Онцгой ялгаа гарахгүй байгаа байхгүй. За гэтэл хаана архи угаад байгаа гэхлээр зэрэг Баасан гарагт их уудаг байх гэж бодсон чинь нямд өндөр гарч ирсэн. Тийм өндөр гарч байгаа. За тэгтэл энэ дээр энэ хаана архи угаад байгаа гэхлээр зэрэг гэр бүлийн хүрээнд дээр. Ахын хүрээнд архитал ийм өндөр болчихж байгаа байхгүй. Гудам талбай одоо юу гэдэг олон нийтэд газар ийм юм. Ингээд энийг шахаад ирэхлээр зэрэг одоо бид нар бар ресторан мессенжеруудыг хяналт тавьж ирэх бол эн чинь энэ багсаад байна гэдэг чинь бидний хяналт явж байна л гэсэн үг. Нэг талаас уншиж болно. Зүгээр цагдаа одоо юу гэдэг ороод охирдог гэдэг юм уу 30 минут сунгаддаг гэдэг юм ийм зарим зөвшөөрөл гардгийг үнэн одоо бол харин энэ бол харьцаа одоо байхгүй болсон шүү дээ. Яагаад гэвэл энэ чинь технологи хөгжлөө. Нөгөө бар ресторан ч бүгдээрэнд нь видео камер, мессенжер юм байна. Тийм үү? Бид нар одоо ингээд хэн хэдэн цагт гаргав гэдэг нь ингээд гарчдаг, хяндаг ийм болцсон байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол одоо ерөнхийд нь бол одоо далсан зогсоогчод иргэдийн ухамсар өөр болж байна. Ийм л юм байгаа. Ерөнхийдөө. Тэгэхээр зөв одоо бид нар тэр хэн нэгний баарыг дараалгадаад гэдэг юм одоо энэ баарнаар тэр байдаг нэг тийм хурандаа байдаг бага юм ярьдаг байхгүй. Тэрийг бид нар бүгдийг метражуулаад тэгээ иргэдийн хувьд бол одоо архи үйлдвэрлэгчдийг хаагаасай тэгээ импортыг бүр оруулахгүй байх хэрэгтэй энэ төр гэдэг нэг юм лоцгонсон комментуудыг бол хэлсээр л байдэн шүү дээ. Тий, архины үйлдвэрлэл тийм үү, импорт тийм ээ энэ юмнуудыг бол одоо яаж зохицуулах нь гэдэг бол мэдээж тэр архиныхаа цогцолт тэмцэгдэх хуулиар нь зохицуулаад явчихна. Бид нар иргэдээ яаж энэ архийг бага хэрэглүүлэх вэ гэдгийг эхэлж ярих хэрэгтэй байхгүй. Толгойд нь суулгаад тийм үү. Тэрнээс одоо үйлдвэрлэл нь зар нь архиа зарч чадна уу тэр бол тэр бизнес нөхдүүдийн ажил байгаа.
гол нь энэ архиныг бага хэрэглээтэй болох талаас бид нар монголчууд бүгдээр хөдлөхгүй бол энэ биш болчлоо. Тий. Одоо бид нар бол аюулгүй байдалд одоо хүн ярьж штэ тэр ерөнхийд дээр байгаа гэх тий. Би тэр багныг мэднэ үзсэн. Би өөрөө бас аюулгүй байдлын судлаач юм бол мэднэ. Тэр бол зүгээр спирт бэлэг төрлийн хэрэглээний тоо байхгүй юу? Бид нар чинь 3 сая хүнтэй. Тийм үү? Тэгээ хэдэн саяны арх ухлаараа тэр дэлхийд зүсгэн. Тэр дэлхийн жишээг бид хараад ямар ч хэрэггүй болчихж байгаа байхгүй юу? Ач холбогдол байхгүй надад чинь. Яагаад гэвэл бидний хүний амын тоо нөгөө юм чинь нэг хүн догдох бодох гэсэн жир юм бол шал өөр болоо авчихгүй. Бид нар чинь бараг 23.5 литр спирт байна уу? Арх байна уу? Жилийн. Тийм. Тэгэхээр бид нар дэлхийн дундчийг харахаас өмнө монголчуудын өөрийнхөө дундчийг бид нар харахгүй болохгүй байна. Тийм ээ. Одоо би түрүүн хэллээ шүү дээ. Тэр одоо бараг 100000 одоо арх боллоо. Энэ бол хэцүү тоо шүү дээ. Надад чинь За баярлалаа. Би яг үндсэн асуудлаас нь хэлье. За. Яг биднэрт яг арх хэрэгтэй юм. Монгол хүнд. Ер нь хүнд ер нь ямар арх хэрэг, ямар ач холбогдолтой. За өвдвөл бид нэр аптекээс юм аваад уудаг тийм ээ. Мэдээж тэр хүн эрүүлж чинь. Өлсвөл хоол идчихдэг. Ам цангуул усуудаг. Яг арх хүний биед ямар хэрэгтэй, ямар ач холбогдолтой. Ямар ч ач холбогдол байхгүй. Арх уугаад бид нэр өндөр болохгүй. Арх уугаад эрүүлжихгүй. Арх уугаад ухаантай болохгүй. Тийм учраас бид нар өнөөдөр энэ яг арх биднэрт хэрэгтэй юу хэрэггүй дэрээ. Соёлтой хэрэглээ байж болно. Хэрэггүй гэвэл бидэрт хэрэггүй юм зү. Харин би ярьчих. Тэ? Харин бидэрт хэрэггүй. Арх яг одоо биднэрт ямар хэрэгтэй гэдэг дээр бид нар гол анхаарлаа хандуулах хэрэгтэй. Монгол хүнд яагаад арх уух ёстой юм бид нар. Тийм ээ? Тэгэхээр энэ дээр одоо түрүүн манай худалдаа зөвлөлтийн танхимын дарга маань хэлж штэ. Одоо бид нар 20 градусын архтай байж байгаад одоо сүүлийн 40 градусын хүнд арх руу орчлоо. Энэ маань хэрэглээний хэлбэр насны хэмжээгээр багасахгүй ерөөсөө улам л ихсээд байна. За манай амраа хэлж ийн мафт орноо архины хэрэглээг хаачих юм бол одоо тэр чинь 1900 он биш ээ. Одоо 2000 он орцсон. Техник технологи хөгжсөн. Монгол шиг жижиг улсад зохион байгуулалтыг сайн хийх юм бол зохион байгуулалтаа гэмт хэрэг тийм амар өсөөд үлдчихгүй. Тэгэхээр бид нар энийг хянч чадна. Бид нар зөв зохион байгуулалтаа хийж чадах юм бол тэр багажинд нь байгаа архийг гэрт нь орж уугаад байгаа юмыг бид нар хянч чадна. Хамгийн гол нь одоо бид нар байж онд Оросд болчихсон. За би ярьчих. Та өөрийнхөө цаг дээр ярьчих тийм ээ. Ер нь нэг шийдэл хэрэгтэй байхгүй. Бид нар ингээл хүний ухамсартанд найдаад бид нар ингээл тийм та нар эмчлээл энд ингээд клуб байгуулаад чи архинаас гарчнаа гэж 30 40 жил ярьлаа шүү дээ. Гарч чадсангүй шүү дээ. Архитын согтууруулалтаа тэмцэх тухай хууль гарлаа, зөрчлийн хуулиа чангатглаа. Одоо төрийн байгууллагууд нь чангатглаа. Энийн үр өгөөж нь гүйцэд гарч өгөхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар томоохон шийдэл хэрэгтэй байхгүй. Бүр том, ганцхан дүүрэг дээр биш. Нийслэл дээр, улсын хэмжээнд. Би бол одоо тодорхой хэмжээнд төрийн хагас албадлагын арга хэмжээ хэрэгтэй байна. Яагаад тэгэхээр энэс хориглол үзье. Болно. Энийг гэхдээ хүмүүсээр асууж хагаад хагас албадлагын арга хэмжээг хийх юм бол тодорхой үр дүн гарна. Зүгээр бид нар сая хаан уул дүүрэг дээр хилцүүлэг явуулсан 1 сарын хугацаанд. Тэгээд би хүмүүсээс асуусан. Манай хүмүүст асуусан. Гэхдээ цөмөрөний 1 жил арх уухгүй, 1 жил арх үйлдвэрлэхгүй, 1 жил хэлээр оруулахгүй байвал яах вэ гэсэн чинь би арх уухгүй шүү дээ. Арх ууж байгаа ус учраас дэлгүүрт байхгүй чи би хаанаас уух юм? Би эрүүл болно шүү дээ гэж байгаа байхгүй. Тэгээ нөгөө шаг маг байхгүй. Яаж үйлдвэрлэх юм чи? Шагийн энд нөгөө олон гэмт хэрэгэд рүү явж идэг ус чинь шаг зарж байгаа хүний жиггэн шоронд хийгээл муу арх үйлдвэрлэж байгаа шоронд хийгээл шаг зарж байгаа энэ тэр баримтлагаар нь авчил хийчих. Тэгээ наадах шиг шийдэг. Би таны цагийг дуусгахаас өмнө ганцхан асуулт асууя. Хаан уул дүүргийн татварын хэдэн хувийг Апо компани бүрдүүлдэг вэ? За хаан уул дүүргийн яг Апо компани татвар бол нийслэлийн татвар руу явждаг учраас би тодорхой тоо хэлж мэдэхгүй. Гэхдээ миний тооцоогоор зөвхөн хаан уул дүүрэгт өнгөрсөн онд архитай холбоотой гэмт хэрэгээс үүссэн хохирол бол 24 тэрбум. Энийгээ 9 дүүргээр 21 аймагаар үржүүлэх юм бол Апогийн өгч байгаа татвараас олон дахин их байна. Тэрийг л би баталгаатай хэлж байна. За та хэдэн хүнийг архинаас гаргасан бэ? Өнгөрсөн хугацаанд та 10 гаруй жил тийм. За энэ их маргаатай байдгийг. Нөхөр цогцгоор архинаас гаргасан биш ээ. Ер нь хүнийг архинаас гаргана гэдэг ойлголт нь өөрөө бий бол эсэргүүцдэг ойлголт. Тийм одоо хүнийг гаргадаг эд шидийн элбэтийн жолбото өнөөдөр энэ дэлхийд ерөөсөө дөрөвгүй байна. Ерөөсөө дөрөвгүй баггүй. Архинаас гарна гэдэг бол хувийн өөрийн ухамсар байхгүй. Архинаас гаргана гэдэг нь ер нь бизнес юм байна. Интервенц тэр хүнд хийгдэж ш тэр хүн тэр амьдралынхаа алдааг хэтрүүлэн хэрэгжилж байгаагаа энэ миний амьдралд аюул учирч байгаагаа ухамсарлсан нөхцөлд архины хэрэглээгүй амьдрч болно. Болдгийг нь одоо 20 жилийн миний болон миний олон мянган залуучуудын амьдрал харуулж байна. Тэгэхээр өнөөдөр бид нийгэмд үлгэр жишээ үзүүлэх, нийгмийг манлайлах те
ингээд төрийн бус байгууллага гэдэг бол одоо зүгээр л нэг одоо ямар нэг юм гүйцэтгэдэг байгууллага биш. Одоо мэрэгжлийн шинжлэхтэй бодчихлоо. Бид нар өнөөдөр төвүүдийг барьчлаа. Бид нар өнөөдөр VIP төвүүдийг барьчлаа тий. Өөрийнхөө хөрөнгөөр 150 сая төгрөг гаргаад манай нэг хүн үр дүн л асуусан. Юугаас? Үр дүн хэдэн хүн архинаас яг гарцсан бодит үр дүн байгаа байж чадчих юм уу? Одоо зүгээр миний одоо нэг шав гэж ярьд юм л да бид шав гэж ярьдیں۔ За Хүсгэл аймаг 500 хүний архины асуудыг шийдсэн байна. Тэгэхээр ингээд одоо 100 орчим ийм одоо хүмүүсийн нийгэмд бид нар нийгмийн адиктологийн нийгмийн ажилтан гэж бэлтгэж гаргасан юм. Тэгээ энэ онолд арга зүйн номыг гаргасан байж байна. Энэ нийгмийн ажилтан уу яа гэхээр өөрөө архинаас гарсан хүн нийгмийн мандайлаад одоо засаг даргын зөвлөх хийдэж штэ тэр залуу. Тэгээд одоо өөрөөр хэлэх юм бол энэ тоогоор ярих юм бол одоо 100000 бараг хүрнэ. Тэгэхээр хувь хүн энэ ганцаар ажилтдаг байна. Бүхэл бүтэн хүчтэй баг ажилтдаг. Эмч, мэрэгжилтэн, нийгмийн ажилтан, сэтгэл зүйч тийм төр нь хүртэл өөрөө одоо хүчтэй дэмжиж байж энэ бодлого нь хоорондоо нийлдэг учраас яг энэ бол ганц өнөө цогцгоор гэдэг хүний амжилт биш. Зүгээр энийг 20 жил санаачилж явсан учраас яг хөө зарим зүйл миний нэртэй холбогддог онл арга зүйн ном энэ би гаргаж байна. Нийгмийн аюулгүй архитлыг бууруулах арга зам гэсэн судалгаар докторийн одоо диссертацийн хамгаалж байна тий. Энэ мэтлэнгээр бол зөвхөн онл арга зүйн бол тэгээ багасхыг гэдэг дээр бол та онл арга зүйн л ажил хийгээ яваад байгаа. Тий, одоо энийг зөвхөн нэг ингээд диссертац бишээ доктор хамгаалчаад ингээд зэрэг авчдаг биш. Үнийг яг амьдрал дээр хэрэгжүүлж 20 жилийнхэн туршлагаар л энийг хийсэн байхгүй юу? Энэ бол боломжтой зүйл. Үйлдвэрлэгч төр одоо бас ингээд төрийн бус байгууллага хоёр бид нар нэг л Монголын улсууч шүү дээ. Хоорондоо бол зөрчилдөхгүй. Тэгэхээр одоо өнөхөр одоо яг ингээд арихгүй Монгол улс болно гэл энэ утаа мөрөөдөл гэдгийг бид нар харсан шүү дээ. Арихгүй Монгол гэдэг одоо хөтөлбөр хэрэгжүүлсэн санаачлаг гарсан тий. Архины хэрэглээг бууруулсан, ухамсарлсан тий. Цөөн улс үндэстний хувьд энэ аюул занд учруулж яана гэдэг. Миний диссертацийн судалгаагаар бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага 8-9 литр арх ногдож нэг хүнд ногдож явах юм бол энийг аюул учирсан улс орн гэдгийг шүү. Монгол улсад 6.4 байна. Үгүй 13 оны байдлаар 13 нэг одоо хүнд 52 литр арх. Саяын өнөөдрийн хуралдааны байдлаар 30 гаруй литр арх буюу аюул учирсан орны байдал 4 дахин нэмэгдсэн байна. Нэг Монгол хүнд жилд ногдож байгаа архины хэмжээ 52 литр байвал дэлхийн эрүүл мэндийн байгууллага аюул учирсан гэж үздэг бол өнөөдрийн байдлаар бол одоо 30 гаруй литр гэдэг чинь аюул 5 дахин аюул учирсан 3 дахин аюул учирсан байна гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр аюул учирсан улсаар яах ёстой юм бэ? Аюулгүй байдлыг хамгаалах ёстой шүү дээ. Энэ үл аюулгүй байдлын асуудал байхгүй. Хүний аюулгүй байдлын асуудал байхгүй. Эрүүл мэндийн асуудал гэж одоо бид нар мөн тэгтээ аюулгүй байдлыг хамгаалах мэдлэг чадварыгаа хүмүүст олгоё л да. Боловсролын бүх системээр тий. Тэгэд ингээд л явчих юм бол бид нар цаашдаа гарцууд байгаа. Гэхдээ энд хамтын үр дүнгээр л гарна. За одоо чиглэл нь шүү дээ. Яг одоо 2020 оны 8 сарын байдлаар согтуугаар арх уугаад гэмтрэг үйлдсэн тийм шүү дээ. 3338 хүн байна. Хэрв энэ 3300 хүн арх уугаагүй л гэмтрэгт орохгүй тийм үү. Гэтэл энэ дотор 228 эмэгтэй байна. Энэ арх чинь эргчүүлээс гараад бүр эмэгтэйчүүд рүү орчлоо. Бүр яваад хүүхд рүү орчлоо. Одоо 19 хүүхд ингэж хэлсэн. Энийн архины золиос гэмтрэгдэхэд одоо 17790 иргэн энэ гэмтрэгт өртчихлөө. Гэдэг. Энийг л би одоо энэ арх үйлдвэрлэх энэ хүмүүст ийм тоо боллоо шүү. Энэ дээр одоо таавд ямар шийдэл хэрэгтэй юм бэ гэдгийг таавд хүргэж ойлгуулах гэдэг байна. Энийхэн дараа харин одоо та нар архиа яах вэ гэдэг асуудал ярих хэрэгтэй байна. Ингээд шууд хорих байна шүү дээ. Энд аюул Америк үдсэн шүү дээ 30 онд. Эмэгтэйчүүд нь жагсаал хийгээд архины нуудыг бүгдийг хаагаад хортой архины үйлдвэрлэл дэлгэрээд одоо жигтэй сүйд болсон шүү дээ. Тэгээд одоо сухай закон гэдэг тэр чинь эргэж хийж байж мапийнхан араас нь орж одоо энэ жижиг хортой архины үйлдвэрлэлүүд дэлгэрсэн байхгүй юу? Тийм учраас өнөөдөр хэрэглээ бууруулна гэдэг нь энэ үйлдвэрлэлийг одоо таслан зогсоох биш. Хүний хэрэглээ хумсар тарих сэтгүүдний хийсэн энэ асар том нийгмийн ажлыг компанид ажлыг архины үйлдвэрлэл нөхцөл дэмждэг байх хэрэг. Би бол одоо 20 жил ингээд явлаа тэгээд нэг архины үйлдвэрлэлс юм авахар чинь эдний талд орлоо гэж эдгээр бол ингэж нийгмийн хариуцлага хүлээн зөвшөөрч хийдэг улс хийх ёстой байхгүй юу? Одоо бидний байгуулсан тэр төвийг та бүхэн бас санхүүжүүлэх ёстой байхгүй юу? Монгол хүнд очиж шүү дээ тэнд чинь. Хятад түүнийг бид нар имжлэхгүй шүү. Тэгээ ухамсараар нахнаас гарах нь бол илүү үр дүнтэй байна. Эмийн имчилгээ хэрэглэх хүмүүс байна. Тэрнийг төр нь аяцаад. Уучлаарай би нэг тийм гэж. Окей үзчихье. Бүгдээ хорилол үзчихээ л 2 жил. Тэгэл үзчихье. Тэгээд бүгдээ одоо энэ чинь эргэлзээд шүү дээ бид нар эргэлзээд шүү дээ. За ээлжилж яриа шүү. Би энийг хөндлөө шүү манай оролцогч. За эргэлзээд шүү дээ. Хоригдчул яад юм болоо гэдэг. Тэгээд бүгдээ эхлээд үзчихье. Хориглоод үзчихье. За нэгдүгээр
хоёр зүйлийг сандах хэрэгтэй. Нэг нь юу вэ гэхээр архийг хориглоод эхлэнгүүд юу яана. Нэг бол хориглын, нэг бол онцгой доторын нэмий гэдэг асуудал байгаа. Өөрөөр хэлбэл хэрэглээг нь багасгая гэдэг. Тэнгүүд онцгой дотор нэмэгдээд архины үн нэмэгдээд ирэхээр юу болдог вэ гэхээр архичин үнэтэй болоод ирэнгүүд хар тамхи гэдэг юм чинь автоматар хоёр дахь хувилбар болоод ороод ирдэг юм аа. Ороод ирсэн ч. Тий. Тэгэхээр энийгээ бүгдээрээ санах ёстой шүү. Хар тамхи гэдэг юм чинь илүү айхтар юм. Тэгэхээр ямар ч хэсэг 2 жилийн хугацаанд юм уу үзмээр бол бүгдээрээ үзчихье тий. Дээрээс нь түрүү амлуурандаа хэлж гэн ахуйн архиталт чинь ирүү байш үү гэж. Тэгэхээр ахуйн архиталт гэдэг чинь өөрөө ямар сөрөг үр дагавруудыг гаргадаг вэ гэдгийг бүгдээр саная. Нэгдүгээрт бааранд хүн архи уугаад ресторанд архи ууж байгаа бол хүн өөрийнхөө эдийн засгийн хэмжээнд мөнгөнийхөө хэмжээнд уугаад дээрээс нь хамгаалагчнаар харж байгаа. Ямар нэгэн ахсан согтуу тавих болохоор юм бол тэр чинь юу яач? Хамгаалагч нь хамгаалч. За ахуйн архиталт гэдэг чинь хяналт байхгүй. Хяналтгүй ууж яана гэсэн. Хязгааргүй хүн тийм. Тэнгүүд очоод гэр бүлийн хүчирхийлүүлсэн. Хоёрдугаарт гэртээ нөгөө нэг хориглоод ирэхээр гэртээ архийг нөгөө нэг юу хөргөчөндөө нөөцлөд эхэлнэ. Тэнгүүд нөгөө хүүхд рүү ингэ минийхөө хөргөчнөөс очоод юу гавь. Авда нэг пиавд гэдэг нь. Тэгэхээр нөгөө хүүхд чинь архины хэрэглээ, пиавны хэрэглээ чинь ердийн зүйлгээд ойлгоод эхэлдэг. Тэгэхээр архи пиав бол ерөөсөө л хүний амьдралын нэг хэсэг гэж бодоод эхэлдэг. Хүүхдийн нүдэн дээр баг. Нүдэн дээр л ерөөсөө байнгын болж байна. Бүгдээрээ санаж явах хэрэгтэй. 90 оноос өмнө баар гэж байхгүй байхад бид нар манай гэр одоо Монгол улсад ахуй архиталт болдог гэж юм байдаг. Тэгэхээр архитект чинь ердийн зүйлгээд ингээд хүлэн зөвшөөрсөн байсан бүх нийтээрээ. Тэгэхээр бүгдээрээ энэ хоёр үр дагавар байгаа шүү. Нэгдүгээр хар тамхи, хоёрдугаар ахуйн архиталт гэдэг чинь өөрөө ийм нөгөө архи ердийн хэрэглээ юм шүү гэдэг ийм сэтгэл зүй хүүхдэд бий болгоод эхэлнэ. Тэгэхээр яг гоо бүгдээрээ ингээд хориглоод үзье. Ямар ч гэсэн ингээд ямар боломж байдгийг түрүүн туршаад үзье. Гэхдээ энэ хоёрыг бүгдээрээ сайн анхаарцгаая л гэдэг л ийм байр суурь. Би сая түрүүнээс хойш нэгдүгürt нөгөө арх гэж ярьдаг юм манайхаа. Нөгөө нэг цагаан архиал бодоод тах шүү. Тэр чинь одоо алкогол гэдэг чинь одоо дотор хэдэн зуун янз. Одоо пи, виноноос ахуулаад нэгдүгürt. Хоёрдугаарт ер нь бас ингээд нөгөө төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс маань одоо бид нар чинь үндсэн хуулинд ор амьдарч байгаа хүмүүс шүү дээ. Үндсэн хууль гэдэг бол монголчууд бидний хамгаалж явах хэрэгтэй үнэт зүйл байхгүй. Бид нар ийм нийгмийн тогтолцоонд энэ зүйлээ хамгаалж амьдарч байгаа юм. Гадны орнууд яагаад дайн хийгээд байгаа. Энэ үндсэн хуулиа тэр үнэт зүйлээ хамгаалж байгаа байхгүй. Сүүлийн үеийн одоо энэ дарга марга нарын амнаас энэ өөрсдийнхөө үнэт зүйлийн эсрэг юм ярьдаг болчих. Одоо хүний юу сонгохыг арх уухан зөв үү буруу юу гэдгийг өмнөөс нь шийдэх гэж шүү дээ. Би мэдчихээн та нарын өмнөөс би наад арх чинь зөв гэж шийдчихээн би мэдчихээн буруу гэж шийднэ гэд. Нөгөө үндсэн хуулийнхаа үнэт зүйлийн эсрэг юм ийж. Нөгөө диктатур руу явах гэж. Бид нар чинь уг нь тэр үндсэн хуулийг хамгаалахын тулд цагдаагийн байгууллага гээд хүчний байгууллага гээд өчнөө байгууллагууд байгуулсан баг шүү дээ. Тэгсэн чинь төрийн албаны хүмүүс нь ингээ яриа сууж болж байгаа юм өнөөдөр. Өнөөдөр нэр тоглоомгүй. Тэ? Одоо тэгэхээр энэ төрийн албаны хүмүүсээс ядаж үндсэн хуулийг мэддэг гэдэг шалгалт авмаар байна. Тэгэхгүй бол одоо ингээ сүултээ нөгөө нэг үндсэн хуулийнхаа эсрэг юм яриад телевиз радиогоор бүр юу ч болоогүй юм шиг ингэж ярьж шүү дээ. Энд чинь болохгүй байхгүй юу? Тэ? Эрх чөлөөнийх нь эсрэг нөгөө үндсэн хуулийн үнэт зүйлүүдийнхээ эсрэг зүгээр юу ч болоогүй юм шиг ярьж шүү дээ. Ингэж болохгүй байхгүй яг үнэндээ нэгдүгээр. Тэнгүүд за нэгэнд хүний биед хэрэггүй юм байна. Тэ? Хүнд ашиггүй юм байна. Тэгвэл 9 чигээр ямар ашигтай? 9 чигийг оргилжээ. Гурлыг оргилжээ. Гурлыг оргилжээ. Гурил чинь одоо сарангуулаад гэж байгаа шүү дээ. Үндсэн хууль дээр заасан байгаа шүү дээ. Гурлыг оргилжээ бүгд. Тэр чинь хин дарга сонгодог байхгүй. 9 чигээр оргилжээ. Яг хуу Үндсэн хууль ярих юм бол өөр юм бэ. энэ тэгэхээр нэг юм байгаад байгаа юм. Хориглоод үзье. Тэгэхээр арх үйлдвэрлэгч нар дээр түрүүн одоо ингээд апуугаар жишээ аваад байна. Апуу ч ингээд юу юм шүү. Одоо ингээд гол дайсан юм шүү гэж ингээд яриад байгаа. Гэтэл үний эрэг дээрээ апуу компани чинь харин ч тэр чанартай архи чинь за хин нэгэнд уумар хүсэл байна. Тэгвэл тэр чанартай архийг үйлдвэрлэж өгöd байгаа шүү дээ. Тэгэхгүй өөр бүгдээр хоригдчих юм бол хин нэг нь нууцаар гар аргаар чанаргүй архи үйлдвэрлээд эхэлнэ. Тэр чинь өөр илүү авчрах үр дагавар нь илүү хортой зүйл болж байна. Нөгөө далд гэдгийг л би бас асуух гал суугаад байсан тэр л мэлтэй. Тим юм гараад бүр эсрэгээрээ болчих юм биш байгаа тий архигүй байснаар. Одоо тэр далд үйлдвэрлэл гэдгийг юм уу тий? Энэ юм чи одоо ерхий хүчний техник технологиосод одоо юу гэдэг нэг байшинд гэдэг юм уу зуныхаа амбарт гэдэг юм уу тий хаустай архи үйлдвэрлэдэг юм бол байхгүй шүү дээ. Яг л юм чи объект субъектээр нь судалсан улс орн спиртийн худалдаа байгаа юу? Тий. Спирт худалдаа байна. Одоо спиртээр үйлдвэрлэдэг 6 спиртний үйлдвэрч байна. Ийм байгаа байхгүй юу? Ягаад энэ бид нар юу яриад болохоор Монгол улсын үндсэн хууль нийгмийн дэвжрэм хангахын төрийн үүрэг үндсэн хуулиар. Үндсэн хууль бидний урагшаа хөгжиж явах жим зам чиглүүлэгч тийм ээ. Тэрчээс ард түмтэйг хийсэн гэрээ
том гэрээ тийм үү. Энийг л би захин биелүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ залуу хэлээд шүү дээ. Энийг бол хангах одоо зурцуулах хэрэгтэй. Гэхдээ би нөлөөж болно гэж бодоод байгаа. Гэхдээ гэхдээ байна шүү дээ. Өнөөдөр хуулиар хүн амьд явах хэрэгтэй мэдв үү? Эрүүл сарвал байлгах хэрэгтэй. Энэ төрийн оролцоо. Тийм учраас бид нар та нарт хэлээд ийм болцоод байна. Одоо яах вэ гэдгийг л олондоо хэлж байгаа байхгүй. Ер нь ийм болчиход байгаа байхгүй. Яагаад ийш анхаарлаа хандуулад байна те? Дарганаар одоо намайг хэлж явах шиг байна тийм ээ. Яагаад ингээд хүний хувь хүний эрхчлүүлээ халдаад байна гэж те? Нөгөө талаараас зөвхөн хаан уул дүүрэгт өнгөрсөн жил 12 хүн арх уусан согтуунд алуулсан байна. Тэр алуулсан гин зөнгөө 12 хүний эрхийг бид нэр хамгаалж чадаагүй шүү дээ. Тийм байгаа ч тийм. Хэрвээ тэр согтуу хүмүүс байгаагүйсэн бол тэр 12 хүн өнөөдөр бидний дунд байж байгаа. Дөнгөж 3 хоногийн өмнө 9 настай өвгийн жишээ гарлаа. Энд бид нэр одоо анхаарлаа ерөөсө тавихгүй болохгүй. Хувийн эрхчлөө бид нэр арх уухгүй тэр хүн өөрөө мэднэ тийм ээ. Тэгвэл арх уугаад ингээд онтож байгаа нөхцөл тэр хүн бие хянах чадваргүй болоод байна. Хамгийн гол нь энэ хянах чадварыг бид нэр тодорхой хэмжээнд ямар шийдлүүд байна л гэдэг дээр энд ярилцаад байгаа. Мэдээж байж амраа зөрчилтэй яриа гэж байна. Одоо зөвхөн нөгөө ингээд одоо энийг бол cherry pick гэж алдар ярьж байна. Нөгөө зөвхөн алуулсан хүмүүсийг одоо жишээлбэл эрүүлдэ гэмт хэрэг хийсэн тохиолдол байгаа юу? Тэгсэн чинь би бас өөрөө энийг судалж байна. Эрүүлдэ хийсэн гэмт хэрэг нь согтуудаа хийсэн гэмт хэрэгээс хамаагүй өндөр хувьтай байгаа. Өдрийн цагаар хийсэн гэмт хэрэг шөнийн цагаар үгүй. Тэгээд одоо жишээлбэл ингүүл яах вэ? Жишээлбэл зав. Жишээлбэл арх уугаагүй одоо жишээлбэл арай өөр төрлөөр ингээд нэг одоо жишээлбэл машин өргөд хүмүүсийг одоо өдөрт одоо арх ууснаас илүүгээр олон нас орж штэ жилдээ. Жишээлбэл дархны зам дээр өчнөө хүмүүс нас орж байна тий. Тэгвэл дархны замыг авах юм уу? Машин оруулж ирэхийг хориглох хэрэгтэй юм. Одоо яг энэ логикоор аваад үзэх юм бол өгч байгаа салбар болгонд бүх юм хориглох хэрэгтэй юм биш үү? Хүн өгч байгаа тэгвэл үйлдвэрт унаад өгч байгаа хүнийг тэгвэл тэр үйлдвэрийн зогсоох хэрэгтэй юм. Яг энэ логикоор яриул штэ. Би бол архины эсрэг биш. Би зүгээр энийг зөв зохистой зохицуулаач л гэж ярьдаг. Юу тэр бүх юмыг хаах вэ? Юу яриад байгаа юм бэ? Чи 21-р зуунд ийм яриа сууж ин чи юу гэсэн үг юм бэ? Хин хаах гэж байна. Би бүр гайхаад байгаа юм. Тэгвэл хориглол үзчихлээ айгүй маргаж яах юм бэ? За манай офисч Архиныхаа хэрэгтэй. Хориглол үзчихлээ бүгд 2 жил. Заага цойдлоо хинч яриаггүй шүү дээ. Үзв шүү дээ. Би нэг 2 минут яриа. Тэгээ үзчихээ. Төвчөөстэй сонсож байгаа. За саяных бол зүгээр хамгийн хүнд одоо нэг аргачлал нь бол албадлагын арга хэмжээ байхгүй юу? За зөв бүгднгийнх нь яриад байгаа зөв одоо ухамсарын төвшөнд нь хийя, хүмүүсийн архины хэрэглэнээс нь багасгах. Ингэж чаддаг бол биднээс тустай хамгийн сайн байна. Бид нар өнөөдөр нэг нэгэндээ ирчүүд нэг нэгэндээ бэлэг өгтө арх бэлгэлдгээ эхлээ болчих. Хамгийн сайхан виски, хамгийн сайхан төрсөн өдөр тэмдэглэгт нь очиж арх өгдөгөө болчих. Төрсөн өдөр тэмдэглэгтээ архтай очиж арх ууж тэмдэглэлтэй болчих. Тэрнийхээ оронд хүүхдүүдэд чихэр бичээ аваад өгч. Энэ наацхийн ухамсарын хүмүүсийн асуудал. За баяр ёслол энэ тентхийн арга хэмжээнд чундамны юм авч очихоо болчих. Бид нар энийг хэлж өгөхгүй, энийг бас тодорхой хэмжээнд хянахгүй болохоор бид нар ерөөсө замбраагүй байдалд нь оролцсон байгаа юм. Гэхдээ одоо ингээд төр гэдэг чинь ингээд За энэ шийдвэр гаргагч нар байгаа юм байна. Зөвлөж байгаа юм байна. Цагдаагийн газар нь байж байгаа юм байна. Тэгвэл эхлээ хориглолд үзчихъя л да. Одоо энд маргаж яах юм бэ? Хориглолд үзчих. Бүгд хориглочихё. 2 жил сайхан хориглоод үзээд ямар үр дагавар гарах нь вэ? Тэгээд тэрийгээ бүгд харцгаая. Дараа нь асуудал шийдэе. Манай тэний хэлдэг яг тэр сэрэнгийн хэлдэг шиг ингээд хийгээд үзье гэж байгаа. Тэг үзье. Тэр хэлдэг тас хориг гэж хэлээгүй шүү дээ. Ийм дараа болё. Одоо хүлээ авалтан дараа их хэрэглэхгүй болоод 1-2 удаа үзэг. Тэгээ хүмүүс аяндаа ингээд болж гэнэ гэдэг дастна гэдэг энэ рүү хандгар явна шүү дээ. Тэгээс ингээд нэг юмэг мушгаад гэдэг юм уу буруулт гаргаад шалдан тийм холбоод байжлахгүй. Ерөөсөө монголчууд бид нар цөөхүүлээ. Бидний үндэснээ аюулгүй байл гэдэг хэмжиг юм байдаг юм аа. Өөрөө маш имзэг. Тийм учраас энэ ард түмнээ архинаас яаж авах хол байх вэ? Хэрэглээг нь яаж багасгах вэ? Энэ хүмүүсийн эрүүл сарвал яаж байлгах вэ гэдгийг энэ дээр л бүгдээр тэр үйлдвэрлэдэг нь хэрэгэлдэг нь бүгдээр л энэ дээр зөв хандлагаар хандах шаардлагатай байхгүй. Энэ л гол юм байхгүй. Тийм учраас нэг дүүргийн хэмжээнд архиан баг хэрэгэлдэг болчвол тэр дүүрэгтэйгээ ард түмэнд л хэрэгтэй шүү дээ. Тэр үр хүүхдэд л хэрэгтэй шүү дээ. Тэ? Тэрнээс одоо яадын хаамаагүй урд хөршиж бохоо төршид тэр онцгой ачаал бүгд байхгүй шүү дээ. Тийм л учраас энэ арх гэдэг юмнаас болоод иргэд маань гохироод байна. Одоо энэ жил хэд 20 оны одоо эхний 8 сарын байдлаа 233 хүн архинаас болоод бурхны орд очсон байж байна. Тийм ээ. Хэрэг тэр арх гэдэг юм байхгүйсэн бол 200 хэдэн 33 хүдий хин ус хөрх амьд өр хүүхдтэй эрүүл сарвал явах байсан. Тийм ээ.
Ийм л юм шүү дээ. Би зочдынхоо ярианаас зочдоо та бүхний ярианаас бүгдээрээ л одоо сайн сайхан нийгмийг хүсэж байгаа тий. Хүн төрөлхтөн бүгдээрээ хаач Монголд ч тэр Америкт ч тэр хаач тэр сайн сайхан эрүүл аюулгүй нийгмийг л бид нар хүсэж байгаа. Тэрний нэг хэсэг нь одоо арх гэдэг сэдвээр бид энд ярилцж байгаа гэж ойлгож байгаа. Зөвхөн миний ингээд та гэдэг ярьж байгаас одоо дүгнэлт хийгээд харахад яг архийг байхгүй болгож бол тэмцэхгүй юм байна. Огт хоригдж бол тэмцэхгүй юм байна. Гэт төрөл бүрийн одоо гаргалгаанууд гарч ирж штэ. Тэгэхээр бидний тэмцэх эцсийн цэг нь эргээд ингээд яг та хэд яриан дээр дүгнэж үсгээр хууль эрх зүйн орчин тэрний хэрэгжилт гэдэг юмн дээр л очиж зангидагдах юм биш үү гэдэг нэг юм асуулт гарч ирж байна. Би тэг айгүй хурдан ярьчихлээ нэвтрүүлгийн цаг маань дуусах төгч чинь. Тэгэхээр би өөрийнхөө 3 минутанд өөрийнхөө шийдэл гарц гаргалгааг надад хэлж өгөөч ээ. Үзэгчдэд хэлж өгөөч ээ гэж хүсэж байна. Би бол шийдлийг бол би тэр ах гэж харж байгаа. Ягаад гэвэл одоогийн бүх юм тийшээ л явж байгаа. Одоо бүгд rehabilitation center бүгд одоо энэ нөгөө хин ах бол ойлгоцсон ба шүү дээ. Энэ хүний тархинд байд юм а гэдэг. Түүнээс тэр архитай тэмцдэг байхгүй юу? Одоо хааж тийм байх болцсон. Бид нар түүхээрээ үзээд судлаад явцсан. Төрөөс тэр одоо үнэхээр төрийг оролцуулах гэдэг юм шүү дээ. Тэр нөгөө донтолтын эсрэг төвүүдийг байгуулж өгч. Шорон биш. Одоо сая ярьлаа шүү дээ. Одоо ингэ юу яаж байгаа хүмүүсийг тэгээд хайшин бид чинь бүгд шоронд суугаад шорондцоо орон болох юм хайшин тийм үст. Тэгэхээр гаргалгаа тэр байна. Хүмүүсийн тархийг өөрчлөлт юм а. Хүн яагаад донтоод идэв гэвэл би нөгөө түрүүн нэвтрүүлгийн ихэнд хэлсэн дээ. Хүний донтолт чинь өөрөөс хүний сэтгэл зүйн авсан одоо гэмтэл сэтгэл зүйн гэмтэл 9 шүү дээ. Эрүүл сэтгэл зүйтэй хүн бол архичин болдгүй. Хааж тийм байхгүй. Их юм бол энэ хятадууд, Америкууд бүгд архичин болцсон байгаа. Тэгэхээр шийдэл тэнд байна. Тэ? Хүний тархитай нь ажиллахаас биш тэр архийг хорих мөр. За харин эсрэгээрээ бид нар архийг хориод эхлэх юм бол нөгөө гэмт хэрэг чинь улам далдуулж эхэлнэ. Нөгөө гэмт хэргийн бүлэглүүд чинь бий болно. Нөгөө архи чинь хамгийн ашигтай бизнес болж хувирна. Та нар сая ярьжлаа л да ингээд нөгөө самаагүй мамаагүй хийхгүй гэд бид нар техник одоо Америкууд мэтэд хянаж чадахгүй. Америк Монголоос хичнээн илүү том орн блэ. Тэр мүс гэдэг тэр хар тамхиныхаа хэрэглийг яаж чичиг хянаж чадахгүй шүү. Одоо бүр живж шүү тийм чинь. Монгол улс бас яг ингээд араас нь ингээд явж байна. Тэгэхээр энэ биш ээ. Эсрэгээр rehabilitation center буюу донтолтын эсрэг төвүүдийг байгуулах хэрэгтэй болохоос биш наан ингээд суучаад энэ хүн алдаад байгаа учраас энэ машинуудыг хүн алдаад байгаа учраас энэ архинуудыг хорь биш байхгүй. Дархны замыг тэр жигт нь ягаад гэвэл жилдээ хичнээн 100 хүн хөөхөд шүү дээ. Биш байхгүй. Эсрэгээрээ хүний тархитай нь ажиллах хэрэгтэй, сэтгэл зүйтэй нь ажиллах хэрэгтэй. Монголчууд маш их дэвшил гарцсан байгаа. Одоо телевиз үзээд сууж байгаа хүмүүс бүгдээрээ бодороо цагаан сараар та ямар хэмжээний архи хэрэглэдэг байж байгаад өнөөдөр та цагаан сараар ямар архи хэрэглэж байгаа вэ? Тэр чин өөрөө бидний монголчуудын архины хэрэглийг яаж буурсныг харуулнаа. Тэ бодит амьдралтай юм яриа хэдүүлээ. Хичнээн сайхан ингээд статистик дээр ярьж болно. А энийг л болов би архийг уулгах гэдэг юм шиг. Харин эсрэгээрээ энэ гэмт хэргийг чинь багсгамаар байна. Улам нөгөө цагдаа нар чинь ингээд нөгөө гэмт хэргийнхаа бүлэглүүд дунд ороод тэр чинь маш их цагдаагаас илүү мөнгөтэй бүлэглүүд үүсчдэг байхгүй юу? Тэгэд ингээд яг хар тамхитай яг адилхан тийм юм болж шүү. Тэгэхээр би энэний эсрэг яриад байгаа шүү. Түүнээс биш одоо нэг хүмүүсийг аригдуулах гэсэн да ерөөсөө биш байхгүй юу? Тэрийг болгоорой. Тэгэхээр би бол тэр ах шийдэл сууж байна л гэж билээ. За ингээд арчи тий. За миний хувьд бол шийдэл байна тий. Тэгээд бид нэр архитай сая ингээд хүссэн үсээгүй архины сэдв ярих архин дээр нь очиж ингээд бууж бид нэр акцент цохилтоо өгөөд айгүй бол архины үйлдвэр бар ресторан руу орж яриад байм л та. Яг би хаан үйлдвэр дээр энэ тавьсан асуудал бол ерөөсөө энэ архиталттай тэмцэе гэж байгаа. Архи биш. Архиталт гэдэг нь таны соёлтой хэрэглээ, таны зөв тэр градацийн хэрэглээ энэ ер нь ингэж л яриад байгаа. Та дотоо сонссон тэрийг шууд архиталттай тэмцэж чинь архийг аагч чинь гэж тэр бол шийдлээ. За одоо би шийдлээ хэлж штэ. Тэгээд маргацсан юм чинь те. Одоо хаан үйлдвэр юу хийх гэж юм гэхээр архигүй орчин гэсэн тэмдэглэгийг хэрэгжүүлэх гэж байна. Дүүргийнхаа иргэдээс 16,000 санал аваад дүүргийнхаа иргэдийн хурлын тэргүүлэгчдээс шийдвэр гаргаад яг 16,000 иргэн хамрагдсан уу нэрээ би тэрийг асууя гэж. Бид нар саналын утсаар нэртэй устайгаа байгаа та очиж шалгаж болно. Бид нар энэ дээр манай 200 гаруй мянган иргэнтэй тий. За. Тэгээд ийм архигүй орчин тэмдэглэгийг бид нар эхний ээлжинд тоглоомын талбай цэцэрлэг түрээлэн
энэ ахмадуудын одоо амарч суудаг сарвчин дээр байрлуулж эхэлж байна. Эхний ээлжинд 10-ыг байгуулсан байна. Тэгээд ингээд нэмээд явах юм. Тэгэхээр та бүхэн зүгээр нэг замын тэмдэг шиг тэмдэг тавьчлаа гэж ойлгох бах тийм ээ. За энэ дээр нь бид одоо яах вэ гэхээр одоо олон нийтэд оролцуулна. Хэнийг оролцуулах тэтгэвэр тассан ахмадуудаа, хорооныхаа хэсгийн ахлагчнуудаа оролцуулаад эргүүл жижүүрүүдийг ажиллуулна. Тэгээд энэ цэцэрлэг түрээлэн дээр ч юм уу ахмадуудын суудаг сарвчин дээр очиод арх хүмүүс одоо нийтлэг жишг нь ингээд 100 эднэр ингээд манайх чинь хаан бол дүүрэгч чинь гоё цэцэрлэг түрээлгүүд бариад өгөнгөд маргааш нөгөө түүхийнх нь хогоо ачих гэсэн нийл архины шил тамхины үнс болчдөг. Орой шүнгүү шуугдаг ийм практик их болчиход байна. Тэгэхээр энийг бид нар очиод дуудлагаар авдаг хүмүүс одоо энэ олон нийтийн эргүүлийг ягаад очиод зүгээр хууль санаал энд архитаж болохгүй. Хүүхдэд саад болно. Та бүхэн энэ хүмүүсээ амгалан тайван байдлыг одоо тарцхаа зориултынхаа газар гэд бүр дийлдэхгүй байх юм бол цагдаагийн байгууллага дуудлага. Бүх юмыг цагдаагийн байгууллага хийж хүчрэхгүй байна. Үнэхээр хичнээн хүний нэмээд ширгэл. Тэгэхээр бид бүгдөө оролцох хэрэгтэй. Таач оролцох хэрэгтэй. Нөгөө скул полицей гэдэг шиг бид нөгөө хүүхдийн сургууль дээр жижүүр хийдэг шүү дээ. Энэ дээр одоо бид нар хорооныхаа иргэдийг зохион байгуулаад бүгдээрээ энэ дээр оролцоод эхний ээлжинд энэ гудамж талбай дээр архитектгаа ийм байдлаар багсгаж болно. За мэдээж дараа нь орц хонгол подол руу орно тийм. Энэ л бас ингээд яг энэ журмаараа орчиж бол. Дараа нь ахын өрөөлөө орно тийм ээ. Одоо бид нар чинь шууглаа барьлаа гэд хажуу байл эдний арх угаадахаар хэлж чаддгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр нөгөө нэг олон нийтийн хувцас руу хэлцэнгүүд жижүүрүү төрж одоо болохгүй чимээгүй байна. Тэгээд энэ ахуй архитектуудыг багасгах боломж байна. Тэгэхээр манай энэ архигүй орчин тэмдэглэгээ цаашдаа нийслэлийн хэмжээнд, улсын хэмжээнд ингээд зохион байгуулах юм тодорхой нэг шийдэл нь шүү. Тэгээд эхнийхээ шийдлийг сайн болгочих нь дараагийнхаа шийдэл рүү орж болно. За баярлалаа танд. За амглан уурындагийн хувьд гаргалгаа байна. Манай одоо энэ судалгаа үзүүлээд байгаа энэ бол ерөөсөө нэгдсэн хэмжээгээр ингээд улсын хэмжээгээр аваад үзэх зэрэг бид нар энэ цагдаагийн байгууллагаар үндэснээ аюулгүй ханг тусгаалсан чиглэлтэй байгууллага мөн. Тэр дотроо үндсэн үйл заасан тэр нийгмийн дэглэж байгаа төрийн үүргийг хэрэгжүүлж байгаа хуулиар хүлээс үүрэгтэй байгууллага. За энэ байгууллага маань энэ ажлаа хийхдээ энэ нийгэмд нөлөөлөд байгаа ард түмэнд эсрэгээр нөлөөлөд муугаар нөлөөлөд байгаа олон хүчин зүйл бий. Эний нэг нь энэ арх юм аа. Архины болж одоо ийм статистик тоо байна шүү гэдгийг одоо өнөөдрийн телевизээр та бүхэндээ танилцуулж байгаа юм. Тэгээ энийг яаж багасгах юм бэ? Яаж одоо энэ гэмтрэг зөрчил энэ архитай холбоотой юм яаж бууруулах вэ гэд ингээд та бүхэдээс саналыг аваад ингээ ярьж байгаа ярьцгаа бол эдгээр зохион байгуулж байгаа энэ сэний телевизээр талархаж байна. За хоёрдугаар харан үйл дүүрэг дээр эхэлж хэрэгжиж байгаа юм чинь ер нь бол энэ хараад ажиглаад альч улстай хэрэгжлээд багт энэ арх хэрэгэлдэг орчин гэл ингээл цөөлөл байх хэрэгтэй юм билээ. Би танаас нэг юм асуучих уушлаарай. 2000 онд батлагдсан архитан согтуурахтай тэмцэх тухай хууль гэдэг 2003 онд нэмэлт өөрчлөлт орсон. За 13 онд улсын их хурлын гишүүн бас Эрдэнэ чимээг санаачлаад архины хяналтын тухай хуулийг одоо санаачлаа явж байсан боловч энэ бол батлагдаагүй. Тэгэхээр архитан согтуурахтай тэмцэх тухай хуулийг ганцхан хууль үйлчилж штэ. Энэ хууль яг тултал хэрэгжиж чаддгүй. Архитан согтуурахтай тэмцэх тухай хууль чинь иймэрхүү хэрэгжилтэй байна гэж бид нар энэ статистикийг гаргаад өнөөдөр тэр улсын их хурлын эмэгтэй гишүүд маань чуулгандаар цагдаагийн байгууллага хэр оролцоотой байгаа вэ? Цагдаагийн байгууллага за одоо ингээд гэмтрэг зөрчлийн статистик мэдээгээр архитай холбоотой ийм зөрчил дутагдал гарлаа. Тичнээ хүн асварлаа, тичнээ осол аваар гарлаа, тичнээ хүн энэ хохирол болчлоо. Тэгэхээр энэ хуулийн чиглэлд иймэрхүү байна шүү гэдэг өнөөдөр тэр улсын их хурлын хууль зүйн байнгын орон болоод нийгэм бодлогын байнгын оронд бид нар танилцуулсан. За энэ одоо хууль зүйн дотоод хэргийн сайдаас хэрэгжилтийн л асуугаад байна л та. Хэрэгжилтнээр энэ хууль чи ингэж хэрэгжиж энэ дээр гарч байгаа статистик тоос чинь тийм ийм байх шүү гэж хэлчихэж байгаа байхгүй юу? Энэ дээрээс нь тэгээ цаашаа дүгнэлтээ гэдэг тэр хуулиа яаж босронгуулах сайжруулах гэдэг юм а хийгээ явах байх. Нэг талын. А нөгөө талын хууль зүйн дотоод хэргийн сайдаас одоо энэ нэгэнт архинд хамааралтай болсон 100000 хүн байна. Энийг яах вэ гэдэг асуудал. Энэ ч тусцаа асуудал шүү дээ. 100000. Энэ насны хүрэгчдийн дунд насны хүрэгчдийн дунд. Энэ дотор тэтэн эмэгтэй хүн байна, хүүхэд байна. Энийг яах вэ гэдгийг бид нар яриад хууль зүйн дотоодын сайдаас бол эхний ээлжинд энэ 100000 хүн дээр бид нар ажиллая гэж байгаа. Ажиллахтаа бүх одоо энэ төрийн болонд иргэний нийгмийн байгууллагууд энэ сайн дурынхан бүх хүний оролцоотой. Тэгээд энэ төвүүдийн байгуулъя. Ингээд одоо эхлээд одоо хоёр өнөөдөр дөнгөс сайхан бид нар одоо 3-4 төв сонгоод энэ дээр одоо энэ жил ингэж ямжлага хийгээд эхэлж байгаа байхгүй. Тэгээ энийг л одоо иргэдээс дэмжлэг авах гайл та бүгдийн оролцоог идэвхтэй болгох гайл ингээл эхэлж л байгаа оролдлого.
Ингээд нэг бид нар 2 3 жил яваад ирэх юм бол нэг тоо үрдэн гарнаа да. Ийм л юм. Зүгээр 2018 онд бол бид нар 3800 оргож багасгаж ирж ирсэн. Тэгсэн чинь одоо 4000 гараад ахаал нөгөө хяналт гэдэг юмнаас алдчих гээд байгаа байхгүй юу. Тийм учраас бид нэр таа бүхтэй хандаж хэлж байгаа. Ийм байна шүү. Энэ арх гэдэг юм хэрэгцээс 41 хүн нас орчлоо. Ийм гохирол учирчлаа шүү. Одоо энийг яах вэ? Тэнэс бүх юм хаагаал цуслаад өгөөсгөл байхгүй. Тийм учраас ард түмнээс одоо мэрэгэн ухаантай олонний санаа олонгуудлаа энэ шийдэл гарч ирэх байхаа л гэж ингэж л одоо бид нар хилцүүлэхт оролцож байгаа юм л да. За баярлалаа. Цогцгоор даргаыг бас хариулахаас өмнө би нэмэт нэг юм асуучих. Та хэдэн жил яг арх уусан? Тэгээд архинаас одоо өөрийгөө хамааралгүй болгохын тулд бас хэр хугацааг зарцуулсан бэ? Шийдэл дээрээ нэмээд та энэ дээр бас хариулаад дөө. Яг телевизээр яг заавал ярих хэрэгтэй юм. Таныг бодит кейс гээд амраа хилээд байгаа учраас би бас Ягаад миний хувийн нууц руу ингэж хамаагүй довтолж байна. За уучлаарай. Тэгэхээр хамгийн их аюул чинь энд юм байна. Хүнийг архичин гэж солилдог. Тэ? Би бол таныг архичин гэж соллоо. Ер нь одоо архичин гэж яриад байгаа шүү дээ. Нийгэм тэгээд байгаа шүү дээ. Тэ? Одоо эн чинь бол тэ миний хүүхэд том болцсон одоо тэр үед бага байсан тэ. Би одоо архичны хүүхдээ шилхүү. Архичин гэдэг энэ нэр томьёолыг ерөөсөө одоо болох хэрэгтэй. Ийм одоо тийм хачин юу гэсэн үг юм. Архичин гэдэг одоо мэрэгжил юм хайшаа. Тэгээд тэрүүгээр нь одоо хүний гутаан доромжилж тэ. Тий одоо нийгмийн одоо архичин байна энэ гэж. Тэгэхээр энэ юм байна. Бид нар би бол 20 жилийн түүх ярил барагдахгүй юм болно. Зөвхөн ганцаар нэвтрүүлэг хийсэн ч барахгүй. Одоо 10 нэвтрүүлэг дагнж хийсэн ч барахгүй. Би наа чинь бид нар өөрсдөө онол арга зүй номон боловсруулад өмнө чи одоо бүр архины асуудалтай хүн туслах практик арга зүй. Одоо энэ сэтгэл зүйн санааны Миннесота хөтөлбөрийг би бас хамт боловсруулсан. Нийгмийн ажлын арга зүй, нийгмийн ажлуудыг шин бэлдэх гэж шít. Оюуны 9 дэвшил, архины хэрэглээ одоо гаргах эмийн бус эмчилгээний загвар одоо доктор Эрдэнэ Баяртай хамт гүйцсэн. Энэ архинаас гарсан хүмүүсийн тархины хүч, оюуны энерги гэдэг архинаас гарсан хүмүүсийн өөрсдийн ном. За сүүлдээ энэ донтол чинь архинаас эдрээ явцсан. Тэгэхээр бусад донтолтууд гэдэг одоо ингээд архитект болон бусад насан туршийн боловсрол гэдэг одоо бүр одоо сүүлдээ боловсрол ороод өнөө арх хууц сурсныхын дараа үйлдэ ингэж 10,000 хүнтэй ажиллах биш. Сурхаас өмнө энэ хөгжингүй мундаг орон чинь хөрөнгө тэр улс руу чиглүүлдэг юм байна шүү дээ. Тэгэхээр эн чинь төрийн бус байгууллага шүү манайх. Тэгэхээр 20 жил төсвөр алдаад энэ наац ханаачдын чинь одоо ерөнхийлөгч шиг би суур өгүүлээд хийж л байла. Энэ үйлгээд. Тэгэхээр архихгүй Монгол гэдэг маань одоо архихгүй гэдэг маань өөрөө болоод яг нөө архины хэрэглээг бууруулсан гэдэг юм уу нийлжлэн яхан тийм утав сонсогдоод байгаа байхгүй юу. Одоо бид тийм архихгүй гэхээр чи архины дэлгүүрч байхгүй, үйлдвэрч байхгүй, бороод юуч байхгүй тэгээд цэвэр нэг дүүрэг энэ дүүрэг дотор бий болох гэдэг нь шүү дээ. Ингэж сонсогд ойлгогдож байна чи Монгол. Тэгэхээр өнөө хүмүүс адикт хөдлөд байгаа байхгүй юу. Тийм учраас архины хэрэглээг бууруулъя. Энэ 10,000-тайгаа ажил хийдүүлээ. Тэр бусд улсууд нэг нь бол тэр үйлдвэр борлуулалттай одоо тэр төр өөрөө носолдог юм ба, соёлоороо носолдог юм ба хэрвээ бидрийг энэ 10,000-тайгаа ажил хийгээд өчвөл энэ улс чинь мөнгө өгнө шүү дээ. Одоо би 20 жил би хэлж шүү дээ. Хувьхан өөрөөсөө 150 сая төгрөг байр авахгүй гаргаад одоо тэнд спорт цогцлолтой төв бариад тэнд гэр бүлийн клубуд барьсан байна. Одоо би тэнд 89 жил барьсан VIP төвөн барьж байна. Ингээд хүн өөрөө л хүсэж энэ миний хэрэглээ болох юм байла. Энэ аюултай болоо гэдгийг өөрөө ухамсарлаад нарийн архин би 2 3 дэс сургууль төгссөн хүн. Тэгэд архины аимшигтай хэрэглээнд орсон. Одоо яг нэгэн асууж хариулахаас яах. Тэгэд энэ дээрс би өөрөө ухамсарлаж штэ. Тэгэхин тул тэр эмнэлгийн байгууллагууд энэ мэдлэгийг шинэ өгч байгаа. Эрдэнэ Баяр докторын одоо би гарын шав энэ болгоом байдлаа үндэсний аюулгүй байдал нөлөөлөлөөгд зэргийн хүн учраас офицер хүн учраас энэ Монголын үндэсний аюулгүй байдал нөлөөлөлөөгд энийг бол одоо докторын зэрэг хамгаалсан явж байна. Тэгэхээр энэ маань юу юм бэ гэхдээ зэрэг одоо төрийн бус байгууллага бизнесийн байгууллагууд нэгэнт Монгол хүмүүсээс бид нар энийг хамтар шийдвэрлэнэ. Нэг нь одоо ууй гэж гомдоод нэг нь гаргана гэж дайраад одоо ингээд ийм хөгөө юм байхгүй. Бид нар тэр 10,000 хүн рүү фокуслъя эхлээд зөв. Одоо хундаг ярьж байгаа энэ хүн болоод маш олон жил Монголын одоо эрүүл сайрал амьдралын төлөө ярьж байгаа. Нэг юмыг бид нар хоёр өнцгөөс нь яриад шүү дээ. Ингэтлээ одоо бид нар хоорондоо одоо ойлголцохон байцсан байгаа. Наад хэлцүүлэг чинь сайн. Одоо 2 цаг шилжүүлсэн наадах чинь бидний ярианы материал дуусахгүй. Тийм том сэдв байхгүй дээ. Тийм учраас одоо бид нар шийдлээ зөв болно. Эхлээд нэгэнт Монгол хүн гэдэг дээрээ тогтно. Хоёрдугаарт ямар зорилт руу яваад байгаа. Монголын ард түмний бүгдийг бодлуулах гэдэг юм. Үгүй шүү дээ. Тэр 10,000 хүний гэр бүл 10,000 хүний хүүхэд тэр нулимсан зовлонд гэмтрэг тутгалдаад байгаа тэр бүлэг рүүгээ бизнесийн байгууллагын ч явъя.
эрдэмтэн докторууд нь ч явъя, бүгдээр нь төрийн ч явъя, төрийн бус байгууллагын ч явъя. Миний дараагийн байгууллагуудыг над шиг 20 жил битгий тамлаар. Хөрөнгө мөнгөгүй одоо ингээд сан хүүгүй те. Аргаан бараад бид нар мөнгөө гараад өөрөө хийж шít. Яасан гэхээр хэрэгцээ байгаа учраас. Тийм учраас бид нэг хэдэн цагтаагийн байгууллагатаа насаараа одоо нэг юм шиг ингээд төрсөн тийм сонин тавилантай юм шиг. Тийм учраас одоо энэ хувь зээныхаа одоо мэдээж энэ дараагийн үеийн сайхан болохын тулд бид нар ингэж зовж байгаа. Тэрнээс одоо бүх хүнийг тийм архины хэрэглээгүй болгосон энэ гэсэн тийм утоп одоо мөрөөдөл бол угаасаа биелэхгүй зүйл гэдэг нь ойлгомжтой. Нэгэнт бий болцсон хүмүүсээ одоо хамгаалах нь бидний үүрэг, нийгмийн үүрэг. Энэ рүү эрүүл сарвалга улсууд нь үйлдвэрлэгч нар нь тийм ээ. Энэ мэрэгчлүүд нь бүгд нэг бодлогоор цагдаа нь нэг бодлогоор цогц бодлогоор орчих гэсэн. Ийм л санааг хамгийн сүүлд нь хэлээд та бүхнийг найрамдуулаад тэгэл тус өндөр. За баярлалаа. Жишээ нь би гац юм байна. Жишээ сая хур тамтлаг. Яг одоо намайг аваад одоо нөхөр архины одоо мэрэгчлэлтнийг аваад тэр гайхалтай тоглолтоор дуугаар хийж шин. 4,000 хүн 3,000 цуглаж нэг ш лаз певтэн дадаг. Ерөөсөө яаж чинь урлаг соён гэгэрэлх ажиллаар нийгмийг өөрчилж болох юм байна гэдэг мэдрэмж надад төрчөөд одоо дорнот руу бид нар маргааш гарах гэж байна шүү дээ. Ийм учраас эн чинь ийм нийгмийн одоо хариуцлагатай байгууллагуудыг одоо бизнесээ хүрээний дэмжиж нэг л Монгол бидний л үр хөвгтүүд. Тийм учраас энийхэн төлөө бид нар одоо энэ цөөн хүнтэй ард түмнийг эрүүл сарвал болгохын тулд таны хэлцүүлэг их гоё сонирхолтой байна. Ингэж одоо бидний үзэл бодлыг ингэж хооронд нэгтгэж юм шүү дээ. Одоо бид нар бол дараа уулзахаар их сайхан уулзсан шүү дээ. Одоо би танай дээр очиод найзлан нь одоо ингэ юм ярина шүү дээ. Яг ундрагчаа би уухгүй жоо. Нэвтрүүлгийн цаг дууссан байна. Баярлалаа. За дүүрэн захирал. За нэгэнд одоо энэ архины сэдвээр ярьж байгаа учраас нэг чухал зүйлийг одоо заавал хэлье гэж бодож байна. Тэр нь юу вэ гэхээр хэрүү ямар нэгэн байдлаар архитын согтууралтай хэтрүүлсэн хэрэглээтэй тулсан бол заавал цагдаауудаарай. Манай сүүлийн хэдэн жил бол манай Монголын цагдаа аягүй сайжирсан. Би эртээр Сүхбаатар дүүргийн 3 дугаар хороонд гэрээсээ гараа явж исэн чинь нэг залуу агсан даваад их нэртэй агсан даваад байсан. Цагдаа би дуудсан, эртэл нь хүлээсэн яг 2 минут 30 секунд болж л. Өөрөөр маш хурдан ирээд тэгээд яаж тэр согтун үнтэй учрыг олох уу гэдгээ цагдаач аягүй туршлагатай болсон юм байлаа. Тэгэхээр ямар нэгэн тийм байдлаар ийм архины хэрэглээтэй яасан бол учирсан бол цагдаа бол манай Монголын цагдаа бол аягүй сүүлийн үед ялангуяа бүр сүүлийн хэдэн жил. За хоёрдугаарх нь хүчирхийлэл эсрэг төв рүү заавал хандаарай. Тэд нэр яаж тэр эхлээд агсан тавьж эхэлж байгаа бол тэр хүнтэй хэрхэн яаж анхааруулга ярилцлага хийх үү гэдгээ хүчирхийлэл эсрэг төв чинь маш сайн мэддэг болчихсон туршлагатай байгаа. Тэгэхээр цагдааудаараа хоёрдугаар хүчирхийллийн эсрэг төв рүү заавал хандаарай гэдэг ийм энэ бол одоо Монголын цагдаа бол үнэхээр туршлагатай болцсон. За дөрвөн шийдэл би дөрөв анх хэлсэн. Тэрийг дахин дуртахаас өмнө нэг зүйлийг одоо анхаарал хэлье гэж бодлоо. Тэрний юу гэхээр арх үйлдвэрлэхээр л одоо буруу болчиход байна гэж зарим хүмүүс боддог. Үүний эрэхтэй арх үйлдвэрлэх чинь хин нэгэнд арх уух хэрэгцээ байна. Тэрийг нь чанартай арх үйлдвэрлэж өгч байгаа юм шүү. Тэрнээс биш би болио би юмнаас оролцохгүй гэд хайчаар чанаргүй арх гараад ирдэг юм аа. Тэгэхээр арх үйлдвэрлэгч нар чинь алкогол үйлдвэрлэгч нар чинь чанартай юмыг Монгол улсын стандартын дагуу тэнцээ мэрэгжлийн ялд хянаж байгаа, бүгд хянаж байгаа юм байна. За тэгээд шийдлээ хэлэх нь нэгдүгээрх нь монголчууд бид нэр олон мянган жил 20 градус арх хэрэглэж ирсэн учраас жил болгон одоо юу яая 2 градусаар бууруулъя. Ингэсээр байгаад 5 жилийн дараа бүгдээрээ 25 градус арх уудаг болъё. Хоёрдугаарх нь бүгдээрээ тэр нэг стандартыг тогтооё. Нэг алкоголын хэмжээ та нэг ийм ууцсан шүү. Тэгвэл одоо таны согтолт ийм болсон байгаа шүү. Тийм болохоор та ингэж болохгүй шүү гэдэг тэр ухуулаг хүний тархитай ажиллах юмыг маш сайн ухуулъя тий. Бар ресторан ерөөсөө хүн болгоо тэрийг мэддэг болчихъя. Тий. Тэр 3 дугаарх нь 0 градусын пивийг бүр хүчээр бүх бар бүх гуанзанд зардаг болохё. Тэгвэл хин нэг нь хинтээ тулгамаар байгаа бол эвгүй байдал орохгүйгээр тулгадаг болчихно гэдэг. Дөрөвдүгээрх нь юу гэхээр хэрүү ямар нэг алкогол зарж байгаа бол заавал даруулга дагуулж өгдөг ийм юм гаргачихъя. Хэрүү одоо юу гэдэг энэ ч бүх юмуд байж байна. Иргэдийн хурал нь байж байна, цагдаа нь байж байна. Иргэлцээд яах юм бэ? Хэрүү хоригдмоор юм шиг санагдаад байгаа бол бүгдээ хоригдчихъя л да. Тэг үзье. Энэ маргаад яах юм? Зүгээр үзээдгий. Тэг ямар үр дагавар гарах нь тэр болгонтой тэмцээ явж. Маргаал байвал маргаал шүү дээ. 30 жил маргачлаа. Тэр хоригдмоор бол хоригдчихъя.
2 жил хорилол үзье. Шийдлийг нь олчий. Үгүй болвол миний хэлсэн энэ 4 саналыг та бүхэн бодоод үзээч. Одоо ялангуяа их хурлын гишүүд одоо энийг үзэж байгаа бол би бас энэ хуулийг санаачилсаа гэж бодож байна. За баярлалаа. Гэт өнөөдөр бас цаг зав гаргаж манай шууд эфирт ирсэн зочдтой баярлалаа. Ямар ч байсан энд одоо арх гэсэн сэдвийг тойрч өөрийнхөө гаргалгаа шийдлийг бас бага цагт ч гэсэн тодорхой байдлаар илэрхийлсэн болов уу гэж бодож байна. За архигүй дүүрэг гэдэг санаачлагыг гаргасан одоо хаан уул дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга цэрэн дарга бас дараагийнхаа одоо санаачлага ажилд бас олон санааг хуримтлуулад эндээс гарч байгаа бах гэж бодож байна. Тэгээ та бүхэн дахин баярлалаа. Сэнийг телевизийн 9 цаг хэлцүүлэг өнөөдрийнхөө дугаарыг архигүй орчин шийдэл мөн үү гэсэн сэдвийн хүрээнд та бүхэнд бэлтгэн хүргэлээ. Манай студид комедиан Амар Төвшин, хаан уул дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга цэрэн, цагдаагийн ерөнхий газрын дэд дарга Хурандаа Амгалан, за мөн архины хэрэглээгүй гэр бүл төрийн бас байгууллага клубын тэргүүн цогцсуугар мөн Монголын худалдаа аж үйлдвэрийн танхимын гүйцэтгэх захирал дүүрэн нарын бүрэлдэхүүнтэй хүмүүс ирж өөр өөрийн үзэл бодлоо илэрхийллээ. Дараагийн 5 гарагт 21 цагаас эргэн уулзтлаа түрүү баяртай.